Үзэгч та бүхнийхээ энэ цаг мөчийн амгалан айлтгахыг өрг хэлэлцүүлгийн шин дугаар эхлэж байна. За бид өнөөдөр оюу толгойг тойрсон асуудлууд сэдвээр хэлэлцүүлэг өрнүүлэхээр зочид өрсөн байна. За зочдоо танилцуулъя. Миний зүүн гар талаас оюу толгойн тузын гишүүн Баясгалан, Улсын хурлын гишүүн Батнайрамл, Улсын хурлын гишүүн Мөнх Тулганаар өнөөдрийн хэлэлцүүлэгт орохоор ирсэн байна. Цаг гаргасан явдал баярлалаа. За та гурвыг цайгаар дайлах гээд ийм зэс аяг бэлтлээ штэ. Оюутлахын зэсээ ингээд ийм болгочих юмсан та тий. За ма цаав зэс аягнаас цаав. Оюутлахын маань зэс сайлуулах үйлдвэртэй болчвол тэгээд ядаж хүдрээ дараагийн шатнд гаргана гэсэн үг үстэй тий. За цаав. Сайлуулах үйлдвэртэй болчвол манайх катодын зэс үйлдвэрлэх боломжтой болно. Тэгээд дээрэс нь цааш нь хайлуулсны дараа цэвэрлэхүүлээд алтаа бас гаргаад Монгол банкнд тушаах боломжтой болно. Та 10 сая төгрөг хүртэлх хэрэглээний зээлээ NetPay аппликейшнаар шийдвүлээрэй. NetPay-д боломж бий. Оюутлахын зэсээ ингээд ийм болгочих юмсан та тий. Дубайн гэрээг яг албан байдлаар цаасан дээр цуцалсан уу? Дубайн гэрээ мөн хавсралтаар батлагдсан менежментийн гэрээ Rio Tinto компани Дубайн гэрээ цуцлагдсан болохоос хавсралтаар батлагдсан менежментийн гэрээг бол хүчин төгөлдөр гэж үздэг гэж. Засгийн газраас хэрэгжилтийн тайлан авч усыг хүрэлтээ бид нэр хилэлцчихээж Дубайн гэрээ үнэхээр цуцлагдаад хэрэгжиж байгаа юугүй юу гэдэг нь бүрэн хариулах боломжтой. Засгийн аудитын газраас хийсэн гүйцэтгэлийн тайлан нууцлын тамгатайгаар өгсөн байлээ. Та тэрнтэй танилцсан уу? Буруу өхөөсөө илүүтэйгээр ямар ч компани ашигын төлөө л байдаг. Менежментийн төлбөртэй холбоотой энэ маргааныг шийдэхийн тулд заавал хөрөнгө оруулалтын гэрээг өөрчлөх ёстой юу? Менежментийн төлбөрөөс гадуурх төлбөрүүд бол тууз дээр нь дандаа давуу эрхийн шийдвэрээр буюу Rio Tinto компани бие даан шийдэж явсаар ирсэн. 2024 онд оюутлогоо компани менежментийн төлбөрт хэдэн төгрөг төлсөн бэ? Rio Tinto компани 120 сая долларын менежментийн төлбөр төлсөн. Менежментийн төлбөрөөс гадна бас нөгөө ажил үйлчилгээ үзүүлсэн гэж төлбөр авдаг. А түүнд бол нэг 18-аас 20 сая доллар 2024 онд бол төлөгдсөн байна. Ямар алхам хийх вэ гэдэг нь чухал юм. Тэгэхээр одоо засгийн газар шийдвэр гаргах хэрэгтэй. Гэхдээ энэ арбитрийн маргаанд хэрвээ ялагдвал арбитрийн маргааны дундын дансанд байршуулсан 1.3 их 80 төгрөгийг нийт иргэн бүрт 300 мянган төгрөг хэлбэрээр тараагаад өгчихсөн байна. Хэрвээ нөгөө тал те одоо хариу үйлдэл үзүүлж байгаа бол те ялах магадлалтай л гэж би харна. Нидерландд те толгой компани руугаа мөнгө шилжүүлэхдээ одоо тухайн татварыг бүрэн дүүрэн суудгаж аваагүй. Сингапурт оюутлогоо компани бас нэг компани үүсгэн байгуулсан гэсэн үг. Оюу толгоон яг толгой дээр байсан оюу толгой Нидерланд BVI гэдэг компанийн дансан дээр байгаа бүх тэр тайлан тэнцлийг Сингапурынхаа охин компани руу бүгдийг шилжүүлсэн. Хөрөнгө оруулалтын гэрээг одоо авилгалын хэлбэрээр байгуулагдсан бол цуслагдах үндэслэлтэй. Сүү Батул сайдын асуудлыг ярьж байна те. Тэгээ ямар ч хэрэггүй гэрээ байгаад тахад энэ доторх зүйл залтыг ярьж байгаа. Тэгээ бүтэн жил өнгөрлөө өөрчлөё гэсэн манлайл хийв. Нийт өр зээлийн хэдэн хувь нь харилцан хамаарал бүхий компаниас авсан юм бэ гэж. Тэгэхээр борлуулалтаа 5 нугалсан хэмжээний үр зээлтэй байна гэдэг бол ямар ч санхүүгийн боломжгүй асуудал. Тэднэрт хөтлөгдөөл нөгөө гэрээний жижиг зүйл залтууд руу ороод. Тэгэхээр 2025 онд оюутлогоо компани 4.2 тэрбум долларын борлуулалт хийгээд анх удаага оюутлогоо компани 90 мөнгөн гүйлгээтэй болно. Хичнээн ашигтай ажиллаад 90 мөнгөн гүйлгээтэй байгаа ч гэсэн 2025 онд оюутлогоо компани аж ахуйн нэгж орлогын албан дотор төлөхгүй. Ашигтай гарсан ч ашигын дотор төлөхгүй юм. Тийм. Мараа энэ онд төлөхгүйгээр бархуу дараагийн 10 жилд энэ компани орлогын албан дотор төлөх. Тэгэхээр цаашаа хичнээн борлуулалтын орлого өсөө явсан ч гэсэн өссөн чигээрээ Монголд орж ирж байна гэдэг буруу ойлгож бас болохгүй. Өнөөдрийнхөө хэлэлцүүлгээр оюутлогоон нийт өр болон Монголын талын хүртэх ноогдол ашиг, за менежментийн төлбөр дандаа асуудал дагуулдаг тийм ээ. Татварын маргаан, за мөн одоо шинээр яг одоо шийдэл нь тулчаад байгаа үүссэн асуудал болох Онтри Голдын талбай маргааны асуудлын талаар өнөөдрийнхөө хэлэлцүүлгээр хэлэлцэхээр төлөвлөсөн байна. За хамгийн сүүлд оюу толгойн асуудал 2021 онд одоо эд эрчээ авч Дубайн гэрээг цуцалсан гэж Дубайн гэрээг цуцалсан Монголын талд ноогдох өрийг тэгэлсэн гэж энэ засгийн газар маань одоо Баатар улсын ившгээр л тухайн үедээ ойлгуулж ирсэн л та. Тэгэхээр хамгийн ихний асуултыг Дубайн гэрээг яг албан байдлаар цаасан дээр цуцалсан уу? За тэгэхээр Дубайн гэрээ маань 2015 онд байгуулагдаж оюутлогын 70 дугаар бүтээн байгуулалтыг цааш нь одоо санхүүжүүлэлтийн механизмыг бол зохицуулж өгсөн гэрээ байдаг. Буюу гадаадын зээлдүүлэгч нараас нийт 4.6 тэрбум долларын зээл авч 70 дугаар бүтээн байгуулалтыг эхлүүлсэн байдаг. За Дубайн гэрээгээр бас зохицуулагдсан өөр асуудлууд гэвэл бас тухайн үед сангийн яам болон татварын яамнууд хүлээж аваагүй байсан оюун толгой компани санхүүгийн тайлангуудыг хүлээж авах. За мөн өрөд соёлын мэргэжлийн зөвлөлтөөр зөвлөлөөс хүлээж аваагүй байсан тухайн үеийн Т зүг хүлээж авах гэх мэтчлэн үр дагавартай тийм гэрээ хийгдсэн байдаг. За манай засгийн газартай хийсэн хэлэлцээр 2.4 тэрбум үр тэглсэнтэй холбоотой мөн Дубайн гэрээг цуцалсан. Гэхдээ манай талаас бол тухайн гэрээг хүчин төгөлдөр бус нөгөө талаас болохоор тухайн гэрээ ингээд хэрэгжээд дуусгар болсон гэсэн ийм харилцан адилгүй бас ойлголттойгоор тухайн гэрээг бол цуцалсан байгаа. Тэгээд тухайн харилцан ойлголтгүй нөхцлөөс үүсээд өнөөдрийн байдлаар бол одоо гадны зээлдүүлэгчдээс авсан үр зээл бол мэдээж оюун толгой компани дээр үр зээл хэврээ байгаа тий. За Дубайн гэрээ мөн хавсралтаар батлагдсан менежментийн гэрээ бас хоёр талын бас байр суурь хараахан адилгүй те. Rio Tinto компани бол наадах чи хавсралт гэрээ Дубайн гэрээ цуцлагдсан болохоос хавсралтаар батлагдсан менежментийн гэрээг бол хүчин төгөлдөр гэж үздэг гэд манай Эрдэнэс оюун толгой бол Эрдэнэс Монголын зүгээс болохоор эн чин Дубайн гэрээтэй хавсралтаар батлагдсан учраас бас л мөн адил хүчингүй юм аа гэсэн ийм байр суураас болж бас маргаан үргэлжилж байгаа. Ийм маргаан үргэлжилж байгаа юм байна те. Харин 2009 оны хөрөнгө оруулалтын гэрээгээр менежментийн төлбөрт нийтдээ 9 төлбөрийг хамааруулж ойлгодог. Дубайн гэрээгээр нийл нэмэгдээд 7 төлбөр нэмэгдээд нийт одоо 16 төрлийн менежментийн үйлчилгээг авч менежментийн төлбөр төлдгөө гэсэн. Хэрвээ Дубайн гэрээ цуцлагдсан бол үүний одоо 7 нь хэрэгжихгүй нийт 9 гэрээний төлбөрл төлөх ёстой байдал 16-гаар төлж байгаа гэсэн би мэдээлэл авсан юм л та. За тэгэхээр нөгөө оюун толгой дээр гардаг менежментийн төлбөр маань бас нөгөө нэг харгахan бид нар яг тодорхой яг ажил үйлчилгээнүүд хийгээ төлбөр төлөөд байна уу гэхээр бас үгүй. Тэ ягаад гэвэл оюун толгой менежментийн төлбөр маань Rio Tinto компани нийт оюун толгой дээр гарсан зардлынхан хувиар тооцоод авчдаг. Одоо тэгэхээр оюун толгойн компани нийт үйл ажиллагааны зардлын 6%, 70 бүтээн байгуулалтын зардлын 3% гэдэг ингээд тооцоод Дубайн гэрээнд бол тусгагдсан байдаг. Тэгээд тэгэхээр яг тухайн гарч байгаа мөнгөн гүйлгээнд одоо хамаарах яг ямар ажил гүйлгээ одоо хийгдээд байна вэ гэсэн задаргаа бол байдаггүй. За түүнээс гадна ингээд 6%, 3% гэж зардлаас зардал тооцож авахаас гадна Rio Tinto компани менежментийн төлбөрөөс гадна бас дахиад ажил үйлчилгээ явуулаад ингээд харилцан хамгаалалттай гүйлгээ хийгээд байдаг. За тэгээд яг энэ асуудлыг бол бид нар ингэж давхцсан менежментийн төлбөр те юу хийгээд байгаа нь мэддэхгүй менежментийн төлбөр. За тэгээд дээрэс нь менежментийн төлбөр авч иж дахиж ажил үйлчилгээг гүйцэтгэсэн гэсэн юм төлбөрөөр гараад байна гэдэг асуудлыг бол яг үүндээ 18 оноос хойш бол бид нар тууз дэрж болон хувьцаа эзэмшигчдийн хооронд ч бас тавиад явж байгаа. За тэгэхээр 2018 оноос хойш бол харилцан хамааралтай этгээдүүдийн хооронд хийж байгаа Rio Tinto компани оюутлогоос авдаг менежментийн төлбөрөөс гадуурх төлбөрүүд бол тууз дээр дандаа давуу эрхийн шийдвэрээр буюу Rio Tinto компани бие даан шийдэж явсаар ирсэн. Энэ асуудлыг бол зэгцлэхгүй бол энэ бол маш маргаан дагуулсан асуудал. За тухайн төлбөрүүдийг бол манай татварын албаныхан те татварын хяналт шалгалтынхаа явцад бол актн дээрээ энэ бол үн шилжүүлэхийн асуудал юм аа те. Монгол улсын нутаг дэвсгэр дээр одоо олборлож байгаа уургаагаас олсон орлогоо ашгаа бууруулах замаар Монголоос төлөх татвараас цутж байна гэсэн ийм дүгнэлт гаргасан ийм маргаантай асуудлууд байгаа. Тэгэхээр яалтчгүй нөгөө арбитр дээр явж байгаа татварын маргаантай уягдана. За тэгээд одоо тэр менежментийн гэрээ хүчин төгөлдөр үгүй юу гэдэг асуудлаар бид нар энэ ондоо багтааж менежментийн гэрээг шинээр хийхдээ одоо Эрдэнэс Монгол компани дээр бол ажлын хэсэг байгуулагдсан явж байгаа. Тэгэхээр энэ асуудлуудыг одоо нэг бүрчлэг ингэж зэгцлэхгүй бол бас л айгүй олон жил маргаан дагуулсан асуудлууд л та. Одоо энэ Баясгалан гишүүн, Тузын гишүүн учраас бараг магадгүй ингээ хурал болгон дээр энийг ярьсаар байгаад их тайван хэлж байна л да. Энэ ноцтой асуудал байгаа даа. Одоо та хоёр энэ талаар одоо өмнө жишээ нь сонсч ирсэн үгүй юу? 2021 онд Монгол Улсын засгийн газар иргэдийгээ оюутлогын гэрээ ингээд ирчээ авах үед Дубайн гэрээ цуцлагдсан хүчин төгөлдөр бишээ гэж тайвшруултал одоо хүртэл энэ маргаан яваад байгаа юм байна штэ гэдэг дээр одоо мэдээлэл байсан. Энэ өөрөө ингээд одоо шууд тийм үгүй гэдэг ингээд амархан хариулчих асуудал биш байхгүй. Дотроо одоо маш олон зүйлтэй байгаа байхгүй. Тэгэхээр 2000 тухайн үед бол 2021 оны 12 сарын 31-нд Улсын хурлын 103 дугаар тогтоол батлагдчихсан тийм. Тэгэхээр нэгсэндээ Улсын хурлаас засгийн газар руу энэ 2.3 тэрбум төгрөгийг чиглэх, за мөн одоо Дубайн гэрээн энэ талд бүтээн даалдуурхан бүтээн байгуулалтын дээр хүндлэнгийн аудит гих хийх гих мэтчлэн одоо заалтуудыг тусгаж орж ирсэн. Нэгсэндээ засгийн газар руу чиглэл өгч ирсэн. Тэгэхээр одоо энэ Улсын хурлын 103 дугаар тогтоол батлагдсанаас хойш бол даруй 4 жилийн хугацаа өнгөрсөн байна. Тэгэхээр ер нь одоо бид нэр одоо энэ одоо Улсын хурал дээр нэгсэндээ энэ Улсын хурлын 103 дугаар тогтоолын хэрэгжилтийг авч үзэх одоо зайлшгүй шаардлага одоо нэгсэндээ үүссэн гэсэн үг байхгүй. Тэгэхээр энэ хэрэгжилтийг бас дүгнж үзчихэж яг Дубайн гэрээ За түүний бас дагалдах хавсралтууд, за энэ нь буцаад Монгол улсын талд бас ямар эрсдэл, бас ямар асуудал дагуулж байгаа талаар бид нэр илүү дэлгэрэнгүй одоо тайлгнал сонсох ёстой. 4 жил өнгөрсөн бай, бидний авч үзэх ёстой зайлшгүй нэг зүйлийн нэг мөн. Та Дубайн гэрээг цуцлагдсан гэж үзээд явж байсан уу? Одоо хэрэгжиж байгаа л гэж үзэж байсан үү? Яг гишүүний байр суурь дээр та бол саяхан ерөнхий сайдад асуулга тавьсан шүү дээ. Энэ асуулга дээр нэлээд оюутлахын асуудлуудыг деталь авч үзсэн байсан. Энэ дээр Дубайн гэрээг хамааруулсан уу? Яг миний хувьд асуултынхаа хариултыг би дөнгөж сая авлаа. Тэгэхээр уншиж тэгэхээр дөнгөж уншиж амжсангүй. Яг Дубайн гэрээ өөрөө маш комплекс тэ учраас ер нь тухайн үедээ улс төрийн тохироо ярьсан бэхээр Дубайн гэрээг одоо цуцлая тэ гэдэг хоёр талаас тохиролцоо хийгээд 2.3 тэрбумыг тэгэлсэн. А гэхдээ үүний үр дагавар үүнтэй холбоотой бас маш олон асуудлууд байгаа учраас энэ дээр засгийн газраас нэгсэндээ бүр нарийн детальчилсан хэрэгжилтийн тайлан авч улсын хурлаар бид нэр хэлэлцчихэж Дубайн гэрээ үнэхээр цуцлагдаад хэрэгжиж байгаа юугүй юу гэдэг одоо асуултанд бүрэн хариулах боломжтой болно гэж. Одоо тэр хэрэгжилтийн тайлан харахгүйгээр шууд тийм үгүй гэж хэлгээд дэндүү комплекс, дэндүү олон төрлийн одоо нааша цаашаа хөдөлж байгаа асуудлууд байна. Саяхан улсын хурлын гишүүдэд оюу толгойн одоо гүйцэтгэлийн аудитын тайлан, үндэсний аудитын газраас хийсэн гүйцэтгэлийн тайлан нууцлалын гэрээтэй, нууцлалын тамгатайгаар өгсөн байлээ. Та тэрнтэй танилцсан уу? Энэ менежментийн төлбөртэй холбоотой мэдээллийг одоо өмнө жишээ нь авсан уу? Ер нь бол менежментийн төлбөртэй холбоотой асуудлыг зардлын аргаар манай ашигаас бууруулад байна гэдгийг бол янз бүрийн аргаар шүү дээ. Гайлд мэдүүлж байгаа, оруулж ирж байгаа бараа бүтээгдэхүүнийг үнийг өсгөх гэдэг юм уу. Оюутлахад буруу өгөхөөс Rio Tinto-гийн одоо эзэмшиж байгаа талд буруу өгөхөөсөө илүүтэйгээр ямар ч компани ашигын төлөө байдаг. А бид нар өөрсдөө энэ дээр хяналт тавих нь улсын хурал засгийн газрын үүрэг. Хүн одоо менежментийн зардал, Дубайн гэрээ гэдгээс гадна дахиад бидний хяналт тавих ёстой оруулж ирж байгаа бараа бүтээгдэхүүн авж байгаа дөрвөн пулсын гишүүн баясгалан хэлж чинь дахиад ягаад нэмэлт ажлууд зардал гаргаж аваад байгаа. Тэгээ энэ асуудлууд дээр бүгдээрэн дээр нь бид нар хяналт тавих үүрэгтэй. Тэгээ энэ үүрэг маань одоо хүртэл манай засгийн газар улсын хурлын төвшөнд сайн хэрэгжиж өгөхгүй байгаа учраас бид нар өнөөдөр ингэ сууж байгаа. Одоо улсын хурлын гишүүн болоод бараг нэг жилийн хугацаа болж байна. Энэ хугацаанд хангалттай мэдээлэл авч чадсан уу юм? Одоо аваад явж байна. Тэгэхээр дөнгөж саяхан ирсэн учраас тэр чинь нэлээд зузаан юм байсан. Уншиж амжаагүй л. Менежментийн төлбөртэй холбоотой энэ маргааныг шийдэхийн тулд заавал хөрөнгө оруулалтын гэрээг өөрчлөх ёстой юу? Өөр одоо зохицуулах боломж бий юу бидэнд? Яг хөрөнгө оруулалтын гэрээн дээр нөгөө нэг суурь зарчим болох зардлын 6%-аар тооцно гэсэн бас заалт маань огцсон байдаг болохоор яалтчгүй хувь нийлүүлэгчдийн гэрээ болон хөрөнгө оруулалтын гэрээгээ дахин зөвхөж харах шаардлагатай болно. А гэхдээ түрүүн би хэлсэнчлэн яг одоо манай Эрдэс Монгол тухайн сайдаар ахлуулсан засгийн газрын ажлын хэсэг болон дэд ажлын хэсгүүд дээр менежментийн гэрээг шинээр одоо хийх ажил маань ажлын даалгаврыг бэлтгээд гадны зөвлөх үйлчилгээ тендер зарлагдсан гэж би сонссон. А тэгээд явж байгаа учраас яг ямар ч тохиолдолд одоо хоёр тал маань харилцан ойлголтод хүрээд те за одоо энэ зарчмаа өөрчлөе гэвэл тухайн гэрээг бол өөрчлөхөд ямар ч асуудалгүй шүү дээ. Зүгээр гол асуудал нь нөгөө тал одоо Дубайн гэрээгээр хамаарч ирсэн юм байна те. Дубайн гэрээний хавсралтаар тэгэхээр харин энэ маргааныг эцэслэхийн тулд хөрөнгө оруулалтын гэрээ заавал гар дүрх хэрэгтэй мүү? Наан одоо тэр Дубайн гэрээнийхаа шийдлээр зохицуулах боломжтой юм уу? Дубайн гэрээг бол одоо манай тал бол хүчин төгөлдөр бус гэж үздэг. А Дубайн гэрээгээр Дубайн гэрээн хавсралтаар батлагдсан гэрээг бас манайх бас хүчин төгөлдөр бус гэж үзэж байгаа тийм одоогийн байдлаар. Тэгэхээр яалтчгүй менежментийн гэрээг шинээр хийх шаардлагатай болно. А менежментийн гэрээг шинээр хийхтэй холбоотойгоор Rio Tinto компани бол Эрдэс Монгол компани дэд ажлын хэсэгтээ хамтарч ажиллаад хамтарсан шийдэлд хүрье гэд энэ маргаанаа бас таслан зогсооё гэд одоо энэ оны ихээр харилцан одоо аман хэлбэрээр тохирсон гэх юм уу да тий. А гэтээ гэрээний төсөл бол одоо яг одоогийн байдлаар бол тууз дээр ирсэн бэлэн болсон зүйл бол байхгүй. Гэхдээ тууз дээр одоо манай зүгээс л менежмент тавьсан шаардлага бол энэ оны эцэс гэхэд энэ маргаанаа эцэслэе, энэ асуудлаа шийдвэрлэе. Тэгэхгүй бол ингээд жил болгоны эцэст дараа оны төсөв батлах болохоор л менежментийн төлбөр нь харилцан хамааралтай этгээдүүдийн төлбөр гэх юм маргаантай сэдвүүд нь өөрөө бүхэл бүтэн энэ оюу толгой гэдэг компани төсвийг батлахад асуудал үүсгээд ингээд маргаан дагуулад байна. Одоо сүүлийн 5 жилийн хугацаанд оюу толгой компани бүтэн жилийн төсвийг батлахад ихэнх тохиолдолд манай талаас энэ хүлээн зөвшөөрөхгүй асуудлууд байгаа нь ихэнх нь менежментийн төлбөртэй холбоотой, ихэнх нь одоо энэ зардал хэтрүүлсэн асуудалтай холбоотой байдаг болохоор энэ асуудлуудаа ер нь зэгцлээд явъя гэд хоёр талаас ер нь бол саналаа солилцоод эхэлсэн гэж би бол ойлгож байгаа. Тэгвэл танаас тоо асууя. Яг өнгөрсөн 2024 онд Rio Tinto-д оюутлогоо компани менежментийн төлбөрт хэдэн төгрөг төлсөн бэ? За яг 24 оны гүйцэтгэлээр бол Rio Tinto компани 120 сая долларын менежментийн төлбөр төлсөн. За түрүү би хэлсэнчлэн менежментийн төлбөрөөс гадна бас нөгөө ажил үйлчилгээ үзүүлсэн гэж төлбөр авдаг. А түүнд бол нэг 18-аас 20 сая доллар 2024 онд бол төлөгдсөн байна. За оюун толгойг тойрсон олон асуудлууд байдгийн нэг нь бол татварын маргаан. Одоо ч шийдэгдээгүй Лондонгийн арбитр дээр байгаа. Саяхан Лондонгийн арбитр 4 сарын 22-нд гэдэг чинь бараг өнгөрсөн 7 хоногт арбитрийн маргааны нотлох баримтуудыг авсан гэсэн мэдээллийг авсан л да. За татварын маргаанд 4 оны 4 төрлийн акт нийтдээ 1.3 их 80 төгрөгийн маргаан байдаг. Rio Tinto компани зүгээс энэ татварын маргааныг хааж хаяа гэд энэ үнийн дүнтэй дүүцэхэд санал тавьсан. Тэгээ үнийг одоо манайх бол хуулиараа хүлээж авах ёсгүй юм билэ. Гэтэ энэ арбитрийн маргаанд Монгол улс ялах боломж байна уу? Хэрвээ ялагдвал дундын дансан татварын маргааны дундын дансанд байршуулсан 1.3 их 80 төгрөгийг ковидын үеэр Монгол Улсын засгийн газар нийт иргэн бүрт 300 мянган төгрөг хэлбэрээр тараагаад өгчихсөн байгаа. Ялагдах юм бол бид нар үнийг төсвөөсөө төлөх болно гэсэн үг. Ялах боломж байна уу? 20 оноос биш 13 оноос хойш тий 13 оноос хойш нийтдээ 1.3 их 80 төгрөгийн татварын алданг нөхөнд орвол тавьсан тий 3 сарын өмнө юм уу да одоо яг Австралийн одоо Financial Review гэдэг сэтгүүл дээр бол 840 тэрбумыг одоо Rio Tinto-гоос Монголын засгийн газарт Монголын засгийн газарт санал тавьсан гэж. Тийм нэг дүн зөрөөд шүү. Миний хувьд бод авсан мэдээлэлээр 1.3 их 80 долларын төгрөг рүү шилжүүлэхээр 1.3 их 80 төгрөгтэй дүүцэх гэдэг шиг үсэн. Тань мэдээлэл байна. А 1.3 төгрөг их 80-аас бол Rio Tinto компани зарим асуудал дээр одоо буулт хийгээд нийт 814 тэрбум төгрөгийн бас саналыг тавьсан. А үлдсэн дүн буюу одоо нэг 500 тэрбум орчим төгрөгийг бол хүлээн зөвшөөрөхгүй гэсэн байдлаар 24 оны эцээр бол оюутлогоо компани санхүүгийн тайлан өмнө нь дандаа авлага гэж бүртгэдэг байсан 1.3 их 80-ыг те. А тэр авлагаа яг санал явуулсан дүнгийнхэн дагуу 814 тэрбумын зардал болгож хасаад одоо нөгөө нөөцөөсөө хасаад за тэгээд үлдсэн хэсгийг нь бол авлага хэвээр нь үлдээсэн. Тэгэхээр 814 тэрбумыг нэгсэндээ хүлээн зөвшөөрч бусдыг нь хүлээн зөвшөөрөх боломжгүй нэ гэж л хариу өгсөн гэж байна л да. Зүгээр энэ хилцэл талаас нь ингээд аваад үзэх юм бол хэрвээ нөгөө тал тий одоо хариу үйлдэл үзүүлж байгаа бол тий одоо Монголын тал ялах магадлалтай л гэж би харж байгаа тий. За тэгээ ер нь за 3 4 жилийн өмнө юм байна. Би тухайн үедээ Оксфорд их сургуульд улуурхаан менежментийн чиглэлээр одоо 7 хоногийн курсын сууж байсан байхгүй. За тэрүүн дээр яг уулуурхаан томоохон компаниудад үндсэн дамсан корпорацийн эсрэг одоо хэрхэн татварын маргаан дээр ингээд зөвлөгөө өгдөг дэлхийн нэг алдартай эксперт ирсэн. Тэгээ тэр экспертийн яг 3 улсын жишээ авсны нэг нь тухайн үед намайг Монголоос гэж мэддэг тэр чи одоо 30 40 орныг өгч байгаа шүү дээ. Тэгэхээр оюу толгойн жишээ гарч ирж байлээ. А оюу толгой за тэр дундаа Монголын одоо засгийн газар дээр татварын алба одоо оюу үндсэн дамсан корпорац дээр татварын маргаан үсээд хэрхэн одоо амжилттай болох жишээн дээр бас гарч ирд юм бэл. Тийм учраас би нөгөө Монголын татварын албыг бол яг оюу толгоон ялангуяа ийм үндсэн том дамсан том корпорац эсрэг бол би сайн ажилтдаг гэж боддог. Хувьдаа дүгнэдэг. Rio Tinto талаас одоо 810 тэрбумын хэрвээ хариу үйлдэл үзүүлж байгаа бол одоо нөгөө талаасаа ч гэсэн ялах магадлал байна л гэж харж байгаа болов гэж бодож байна. 10 сард арбитрийн тов гарсан байсан. Тийм 10 сар 9 сарын сүүлээр юм байна. Яг нэмж хэлэхэд нөгөө яг одоо 1.3 их 80 одоо татварын маргааны бас дийлэн хэсэг нь одоо түрүүний миний хэлсэн үнэн шилжилтийн асуудлууд байдаг. Буюу одоо Монголд одоо төлөх татвараас цухтаж Монголд одоо санхүүгийн тайландаа бүртгэсэн зарлуудаа хэтэрхий өндөр байдлаар тайлгнасан байна гэсэн зөрчлүүд байдаг л та. Тэр нь одоо жишээлбэл манай Монгол улсын засгийн газар Нидерланд гэдэг компанитай давхар татварын гэрээтэй байжгаад давхар татварын гэрээгээ цуцалсны дараа бол оюутлогоо компани Нидерландд бүртгэлтэй толгой компани руугаа мөнгө шилжүүлэхдээ одоо тухайн татварыг бүрэн дүүрэн суудгаж аваагүй. Гэх мэт бас ийм давхар татварын бас маргаанууд бас байдаг. Тийм болохоор энэ асуудлууд нь болохоор нөгөө манай татварын орчны асуудлууд тэгэхээр нэг компанитай ингэж харилцан тохиролцох боломжгүй татварын хуульдаа өөрчлөлт оруулах асуудлууд болохоор бас улсын хурлын хүрээнд шийдэгдэх болов гэсэн хүлээлттэй байна. Бас үүн дээр нэмээ хэлэхэд яг нөгөө Нидерланд өөрөө Монголд 12 онд ингэ давхар татварын гэрээтэй байсан те. Гэхдээ улсын хурлаар бол тухайн үедээ цуцалж исэн бэл. Гэтэл яг одоо одоогоос бараг жил гаруй өмнө нөгөө Нидерландд толгой компани ингээд байсан бол тэрийг одоо Сингапур руу шилжүүлсэн байлээ л дээ. Тэгэхээр Сингапур улс чинь Монголдоо тэгэхээр давхар татварын гэрээнд одоо хүртэл хүчин төгөлдөр ажиллаж байгаа гэсэн үг. Тэгэхээр буцаад яг сая Баясгалан гишүүнийг хэлж байгаагаар тэр нэг үн шилжилтийн механизмэр татвараас зайлсхийх эрсдэл энэ дээр одоо нэгсэнд үүсэж болцсохгүй байхгүй. Тэгэхээр буцаад тэр гэрээгээ нэлээд наривчилж оюутлогын компани бас нэг компани үүсгэн байгуулсан гэсэн үг. Яг Рио Тинто шиг үндэстэн номсон корпорацууд бол эн чинь олон зуун те одоо охин компаниуд байгаа шүү дээ. Тэгэхээр яг оюу толгоон яг толгой дээр байсан оюу толгой Нидерланд BVI гэдэг компанийн дансан дээр байгаа бүх тэр тайлан тэнцлийг Сингапурынхаа охин компани руу бүгдийг шилжүүлсэн гэсэн одоо жилийн өмнө шилжүүлсэн байгаа юм л та. Тэгэхээр энэ нь буцаад Монгол улс Сингапуртай нэг давхар татварын гэрээтэй учраас буцаад энэ дээр одоо тэр үнэ шилжилтийн механизмаар татвараас зайлсхийх эрсдэл үүсч болцсохгүй байхгүй. Тэгэхээр энэ урд нь бид нар Нидерландыг цуцалж чадсан учраас ийм татварын маргааныг үүсгэх эрх биднэрт нэгдэжсэн гэсэн үг байхгүй юу. Тэгэхээр энэ эрсдэл бол бодиттой. Тийм учраас ер нь ганцхан Рио Тинто хөлтгөл дээ. Үндэстэн дамсан маш олон компаниуд энэ олон оронд салбарт болохоор энэ үн шилжилтийн механизмаар ашиглаж нөгөө татвар төлөх хувиа багасгадаг байхгүй. Тэгэхээр энэ дээр бол илүү тухайн улс өөрөө илүү оновчтой өөртөө ашигтай шийдлээ гаргаал ингээл явах хэрэгтэй юм л та. Одоо та бол хууль тогтоогч. Тэгэхээр нэг компанитай бид ингээд олон жилийн турш татварын маргаантай байгаа. Магадгүй одоо ингээ үн шилжилтээр хүртэл бид нар яг цэвэр авах ёстой татвараа авч чадж гин үгүй юу гэдэг ийм асуудал гарч ирж байна те. Тэгэхээр нэг компани зориулж тэгвэл татварын хуулиа өөрчлөх шаардлагатай юу? Энэ татварын маргаан дээр яах ёстой вэ? Би одоо бүр ийм деталь юм ярмааргүй байхгүй. Юу вэ гэхээр энэ оюутлогын хөрөнгө оруулалтын гэрээ маань өөрөө цуслагдах хэмжээний 2 3 фактууд гараа явсан. Тэгэхээр бид нэр тэр том generally цуслагдах ёстой юмн дээрээс нь улс төрч бид нэр харах болохоос биш тэднэрт хөтлөгдөөл нөгөө гэрээний жижиг зүйл заалтууд руу ороод ингээ яваад байвал бид нэр тэднэрт хөтлөгдөж л тоглож байгаа. Одоо энд ч гэсэн би дараа нь асуувал би та нарт харуулахаар зөндөө ноцтой баримтууд байна. Манай оюутлогын энэ хөрөнгө оруулалтын гэрээг нэгт авилгалтай одоо авилгалын хэлбрээр байгуулагдсан бол цуслагдах үндслэлтэй маш олон фактуудыг гаргаж тавьдаг. Тэр нь бүр Spalding гэдэг нэг компани нэр гараад идэг. За тэгээд Нью-Йоркийн шүүхтэр тэр авилгалаар орж ирсэн байж болзошгүй хөрөнгүүдийг битүүмжилсэн байж байдаг. За хоёрт нь одоо энэ дээр гарч байгаа Онтригийн асуудал. Сүү Батул сайдын асуудлыг ярьж байна уу те? Тий. Нью-Йоркийн шүүхт энэ дээр энэ авилгалтай холбогдсон байж магадгүйгээд тэр хөрөнгийг битүүмжилж штэ. Тэгэхээр ийм нөхцлүүдийн улс төрч хүмүүс бол эх орондоо ашигтай ямар шийдвэрүүд гаргах ёстой вэ гэхээр нэгт энэ гэрээг манай Монгол эндээс 34%-ийнхаа ногдол ашигыг одоо хүртэл яг боддоор хүртээгүй л яваад. Зардлын аргаар идүүлээ л яваад. Нэгэнт энийг ашиггүй гэрээ болчихжээ гэдгийг одоо монголчууд бүгдрээ мэдчихнэ. Одоо энэ 126 та парламент энийг л ярьж байна. Тэгвэл энийг бид нар яаж ашигтай болох вэ гэдгийг л ярих болохоос биш. А энэ доторх байгаа нэг жижиг зүйл заалтыг эн чинь угаасаа өөрөө ашиггүй биднэрт ямар ч хэрэггүй гэрээ байгаад тахад энэ доторх зүйл заалтыг ярьж байгаа. За тэгвэл таны хувьд гэрээг бүхэлд нь 2009 оны хөрөнгө оруулалтын гэрээг өөрчлөх шаардлагатай гэж үзэж байна. Тэгээ бүтэн жил өнгөрлөө өөрчлөё гэсэн манлайл хийв үү? Юунаас эхлэх ёстой юм шиг байна? За тэгэхээр энэ дээр хараа. Одоо таныг гишүүн болсноос хойш жил өнгөрлөө л гэж үзэж байна. Аха. За оюутлогын гэрээний 15-ын 7-гийн 8 дээр. Хөрөнгө оруулалтын гэрээний. Хөрөнгө оруулалтын гэрээний 15-ын 7-гийн 8 дээр ийм заалт байна. Antre Gold компани эзэмшиж буй 3148 3150 тоот хайгуулын тусгай зөвшөөрлийн талаар Ivanhoe Mines Limited компани өнөөгийн эдэлж буй эрхийг гэрээгээр баталгаажуулах эсвэл холбогдох эрхийг хөрөнгө оруулагчид шилжүүлж ийхүү шилжүүлсний дараа засгийн газар уг эрхийн 34%-ийг эзэмшнэ. Улмаар засгийн газар уг хайгуулын тусгай зөвшөөрлүүдийн хугацаа дуусахаас өмнө ашиглалтын тусгай зөвшөөрөл болгох. Тэгэд ингээ манай засгийн газарт үүрэг өгсөн. За тэгэнгүүт энэ 15-ын 7-гийн 8 чинь манай энэ хөрөнгө оруулалтын хийсэн гэрээний урьдчилсан нөхцөл гэж байна. За урьдчилсан нөхцөл гэдэг нь энэ гэрээ хүчин төгөлдөр байх уу үгүй юу гэдгийг урьдчилсан байдлаар тохиролцож байгаа хэсэг тийм үү. Тэрэн дээр энэ 15-ын 7-гийн 8-ыг биелүүлнэ гэж орцсон байна. Тэгтэл энэ 15-ын 7-гийн 8-ыг манай засгийн газар биелүүлээгүй. Биелүүлээгүй. А биелүүлээгүй нь юу гэж нотлогддог вэ гэхээр 2013 оны 3 сарын 1-ний Онтре ХХК-гийн энэ албан бичгээр нотлогдож байгаа. Энэ албан бичиг дээр таны ярьж байгаа саяын заалт Онтре Голдын асуудалтай холбогдож байна уу? Тий. Та тэгэхээр сая надаас асуулаа шүү дээ. Оюутлогоон хөрөнгө оруулалтын гэрээг хүчингү гэж үзэх баримт юу юм бэ? Баримт юу юм бэ гэхээр би харин сая дөнгөж асуултанд хариулаад яриа л. Урьдчилсан нөхцөлийг манай засгийн газар биелүүлээгүй. Биелүүлээгүй нь энэ Онтрегийн 13 оны 3 сарын 1-нд өгсөн энэ албан бичгээр нотлогддог. За мөн 13 оны 2 сарын 22-ны ган хуйг сайдын 43 дугаар тушаалаар нотлогддог. Яадаг вэ гэхээр засгийн газар одоо урьдчилсан нөхцөл дээр Онтрегийн авийнхаа майнустай тохирсон тэр 70 80% эрх биш үү те. Тэрийг оюу толгойд одоо яг адилхан авийнхаа майнсын нөхцөлийг хүлээж авна гэсэн ийм нөхцөл тавьсан байна. Дээрэс нь энэ лицензийг А бол А лиценз болох үүрэг хүлээсэн байна. Тэгтэл тэр үүргээ биелүүлээгүй ган хуйг сайд эх орон шийдвэр гаргасан байгаа байхгүй. Тэр лицензүүдийг цуцалсан байдаг. Тэгээ энээс хойш ерөөсөө танай намын сайд нар өөрчлөлт гараагүй. Тэгэхээр бид нэр оюутлогын хөрөнгө оруулалтын гэрээний урьдчилсан нөхцөлийг биелүүлээгүй учраас энэ гэрээ тэр чигээрээ хүчин төгөлдөр бусад тооцогдно. Одоо тэгээд 2009 оноос хойш 15 жил ингээл бид нар явж л шүү дээ. Яваал шүү дээ. Тэгэхээр тэрэн дээр л одоо тэр ямар алхам хийх вэ гэдэг нь чухал юм. Тэгэхээр одоо засгийн газар шийдвэр гаргах хэрэгтэй. За одоо ер нь бол тий улсын хурал дээр тулчаад орж ирэх гээд тулчаад байгаа бас нэг оюу толгойн нэг асуудал бол Онтре Голдын талбай асуудал. Оюу толгойд одоо 70 дурхаан талбай Онтре Голдын талбайтай тулчихсан. Тэгэхээр энэ талбай хэмжээг эцлэх за оюу толгойн бүлэг ордод тэр хоёр ордыг оруулах уу? Онтре Голдын жавхланд юу лээ? Шивэ толгой гэсэн энэ хоёр ордыг хамааруулах уу гэдэг асуудал тулчаад байгаа л да. Энэ дэр яг Онтрогийн асуудал энэ бүр 2004 оноос тухайн үед Ivanhoe Mines гэж байгаад 2004 оноос Ontre Gold гэдэг компани нэртээс тань хэлсэн шин. Энэ хоёр лицензийг бол эзэмшсэн байдаг. За тэгээд тухайн тэр үедээ Ivanhoe Mines-та нэгсэндээ ашиг хуваах гэрээг те байгуулад за бүх тэр ажлыг энэ тэр хайгуул болон бүх ажлыг нь Ivanhoe Mines-ийн Ontre бол зүгээр ашиг хуваах одоо үүрэг хүлээсэн. Хэрвээ Ivanhoe Mines 35 сая доллар хүртэл одоо 35 сая долларыг хайгуулдаа ингээд зарах юм бол тэр ашиг хуваах гэрээ ингээ хүчин төгөлдөр болохоор нэг ийм утгатай гэрээ байгуулад ер нь бол 20 жил явсан. А гэхдээ энэ гэрээ нь ер нь бол одоо хүртэл сая одоо 2 сарыг хүртэл албачаагүй явж ирсэн байхгүй. Тэгэл энэ яг тухайн үедээ Онтре энэ гэрээг нь албачихгүй болохоор одоо явсаар байгаад одоогийн эзэмшигч нэг Рио Тинтого те Канадын Ванкуверт арбитрт шүүгдэхгүй. Тэгэхээр шүүхэн шийдвэрийг үүсгэсэн бэ гэхээр энэ хоорондын гэрэлцээ гэрээгээ албажуулаа гэдэг үүргийг хоёр компанид өгсөн байгаа. Тэр нэгсэндээ Онтрогийн талд гарсан гэсэн үг. За тэгээд энэ нь одоо 5 сарын өмнө. За яг энэ үед одоо Монголын тал нэгсэндээ энэ хоёр тал те энэ хоёр стратегийн ордод хамаарах энэ хоёр лиценз дээр Оюутолгойн бүлэг ордын энэ хоёр том лиценз дээр те хооронд ашиг авах гэрээгээ албажуулаад ингэ явж байхад Монголын талын одоо сонирхол ашиг нь энэ хоёр лиценз дээр юу авах вэ гэдэг нь одоо хүртэл тодорхойгүй явж ирсэн юм л та. Тэгэхээр энийг хүмүүс оюу толгой Онтре гэдэг яг үнийг хэлэхэд энийг тусад нь ойлгож авч үзэх хэрэгтэй. Тэгэхээр бид нэр Монгол Улсын засгийн газраас нэгсэнтөө одоо тэр одоо стратегийн ордын хүрээнд те ашигт малтамжийн тухай хуулиараа үндсэн хуулиараа олгогдсон эрхийн хүрээнд ч гэсэн стратегийн ордын эзэмшигч тусгай зөвшөөрөл эзэмшигчтэй л бид нар хөрөнгө оруулалтын гэрээ хийдэг те. 2009 онд байгуулсан хөрөнгө оруулалтын гэрээ бол тухайн үедээ яг эзэмших тусгай зөвшөөрөл эзэмшигч Ivanhoe Mines, Turquoise Hill одоо Rio Tinto International гэх компанитай хийсэн. Тэгэхээр Ontre бол энэ хоёр лиценз тэр хоёр ашиг хуваах гэрээтэй боловч энэ Ontre одоо ХХК гээд Канадын хөрөнгийн биржээр бүртгэлтэй шал ондоо компани одоо хүртэл хувьцаа эзэм одоо нөгөө ашиг малтамжийн тусгай зөвшөөрөл эзэмшигч нь баггүй. Тэгэхээр Монгол Улсын засгийн газар бол Ontre ХХК гэдэг тусгай зөвшөөрөл эзэмшигчтэй л тусдаа гэрээ хийх ёстой л гэсэн зарчмыг хэлж байгаа. Би бол шал өөр байр суурьтай байна. Нотлох баримтч тэгж хэлээд байгаа. Юу гэхээр одоо бол бид нар одоо энэ Онтрегийн эзэмшиж байгаа энэ хоёр орд биш үү те. Энэ дээр бол Онтретэй яриад байгаа юм байхгүй. Бид нар Монгол улс энийг 100% эзэмших хуулийн нөхцөл байдал нь бүрдсэн байна. Одоо бид нар ингээ бусдаар дамжуулаад тэр Онтре гэдэг авах ёстой л гэж үү? Үгүй шүү дээ. Би хуулийн юм яриад байгаа. Онтре гэдэг компани 2009 оны 10 сарын 27-нд А лицензтэй болсон гэдэг өгөхгүй юу? Хайгуулын лиценз ашигладаг болгосон. За тэр одоо юу хинтээ Ivanhoe Mines-тай хийсэн гэрээ чинь бүр өмнөх ерөөс ямар ч хайгуул хийгээгүй. Тэнд ор юу байгааг ч мэдэхгүй байсан үедээ шууд 20 80 70 30 гэж тохирсон бохоггүй. 516 метрээс доош бол 80 20. Тэрнээс дээш бол 70 30. Зүгээр ингээ Монголын баялагийг цээжинд орсон тоогоороо тохирцсон. Тэр доор юу байгааг ч мэдэхгүй. За ингээд хилцэл хийчээд тэрийгэ дараа нь Риод тулгацсан ба. Риод зарцсан ба. Тийм ээ? Тэгэхэд ашигт малтмал ингээд шилжихэд чинь хуулийн шаардлагууд байдаг. Ашигт малтмалын лиценз, түүний эрх хувьцаа шилжихэд манай Монгол улс хуультай. За тэр хуулийн шаардлагуудыг биелүүлсэн. За биелүүлээг бол тэр шилжиг 2009 оны 10 сарын 6-нд хөрөнгө оруулалтын гэрээ батлагдсан байдаг, тийм үү? Тэгтэл энэ компани 10 сарын 27-нд буюу түүнээс хойш ашиглалтын лицензтэй болж байгаа. Тэгвэл буцаад тэр нь 13 онд цуслагдчихж байгаа. 13 онд ашиглалтын лиценз нь цуслаад буцаагаад хайгуул болчихж байгаа. За хайгуулын лицензтэй бол 3 жил тутамд 3 удаа сунгадаг хуультай. Одоогийн үйлчилж байгаа. Энэ ашиглалт нь 13 оны 2 сард дуусчаад байхад өнөөдрийг хүртэл тэр лицензээ сунгаагүй л гэсэн. Тэгэхээр Онтред ямар нэгэн лиценз байгаа гэдэг бол эргэлзээтэй асуудал. Тэгэхээр одоо манай Монголын засгийн газар ямар байр сууриас хандах ёстой вэ гэхээр энэ ган хуйг сайдын тушаалыг барайл, хууль ашигт малтмалын тухай хуулиа барайл, Онтре гэдэг компани хайгуулын лиценз, ашиглалтын лиценз байхгүй. Хайгуулын лицензийн хугацаа дууссан байна. Одоо энэ хоёр орд бол Монголын засгийн газрын 100% өмчөө, Монгол улсын иргэдийн 100% өмчөө. Тийм болохоор оюу толгой хаяанд нь тулаад ирсэн байгаа бол operation cost, тийм үү? Олборлолтын зардлаа л бид нартай яар. Ийм байр сууриас хандах юм бол бид нар зүгээр цээжнийхээ тоогоор тэнд хайгуул хийгээд нэг ч зардал гаргаагүй, доор нь юу ч байгааг мэдэхгүй байх үедээ тохирцсон компанид бид нар хөтлүүлж тоглож болохгүй. Тэр чинь зардал гаргаагүй. Шударга ёсны зарчмаар бодоод үзсэн ч гэсэн тийм биз. Зүгээр ингээд нэг хайгуулын лиценз координат цаасан дээр бичээл авчдаг. Шиг байна. Одоо жишээлбэл Антрегийн хоёр лицензийг бол би бол ашиглалтын лиценз хүчинтэй байгаа гэж ойлгоод байсан. Гэтэл та бол хүчингүй ингээд цуцалсан гэсэн мэдээлэл өгч байна те. Гэтэл одоо оюу толгойн одоо яг ашиг малтмалын вебсайт руу ороод тухайн хоёр лицензийг үзвэл юу гэж байдгийг? Цуцалсан гэж байд юм уу? Хүчинтэй гэж байд юм уу? Яг л 15 оноос хойш оюу толгой компани нь өөрөө Антре компани өмнөөс лицензийн төлбөр төлөөд яваад байгаа шүү дээ. Тухайн талбай дээр хайгуул хийгээд байгаа шүү дээ. Тэгвэл тухайн хоёр лиценз нь хүчингүй юм бол яг тэрийг одоо хүчин одоо тухайн тогтоолыг хүчин төгөлдөр болох механизм нь дутуу явцсан юм уу? Би сайн ойлгохгүй байна л да. Харин таныхаар бол 2009 оны үеийн уул уурхайн сайдын тушаалыг л яриад байна шүү дээ. Зөвшөөрөөд энэ хараа ашигт малтмалын газрын кадастрын хэлтсийн даргын үүргийг төр орлон гүйцэтгэгч энэ Чимбаатар танаа гэдэг. 13 оны 3 сарын 1-нд төр хугацаагаар түтгэлзүүлсэн байна. Үүнийг хүлээн зөвшөөрөхгүй гэсэн ийм албан бичиг явуулсан байгаа байхгүй. За энэ дээр яасан бэ гэхээр сайдын тушаал дээр одоо энэ чинь нөгөө ашиглалтын нөөц гэж байгаа шүү дээ, улсад бүртгэлтэй байна. За тэрийг ингээ Онтре компанид өгцөн байдаг байхгүй юу? Өмнөх сайд 2009 оны тэр 10 сарын 27 оны улс манайх улсынхаа өмчөөс хасаад Онтред өгсөн байна. Тэрийг буцаагаад ган хуйг сайд лицензийг хүчингү болгоод буцаагаад манай улсад бүртгэгдсэн байхгүй. Тэгэхээр одоо тэгээд бүртгэлээд авах хэрэгтэй юм уу? Алийг нь бүртгэх хэрэгтэй. Та бас уул уурхайн дэд сайд байсан юм шүү. Тэгэхээр манай одоо тухайн үед ажиллаж исэн дараа нь энэ сайдын тушаалыг биелүүлээгүй. Сайдын тушаалыг уншиж болох уу? За яг уу одоо яг өнөөдрийн жишээлбэл яг ашиг малтмалын ашиг малтмал газрын үндэсний газрын вебсайт руу орох юм бол яг Онтре одоо Онтре дээр байгаа энэ жавхланд шивэ толгойг хоёр лиценз бол ашиглалтын. За тэгээд Онтре ХХК гэдэг компани дээр гадаадын хөрөнгө оруулалтын компани дээр бол бүртгэлтэй явдаг юм. Тэгэхээр одоо өөрөө эн чинь Канадын хөрөнгийн бирж дээр тэг бараг 400 сая орчим одоо Канад долларын үнэлгээтэй тий одоо компани л да одоо бараг 20 жил ингэж явж ирсэн. Тэгэхээр яг Монголын Монгол улсын хувьд бол одоо яг энэ нь өөрөө оюу толгойн бүлэг орд дээр хамаарж байгаа лиценз мөн үү? Тэгээд энэ дээр нэг маргаан байхгүй. А гэхдээ одоо Монгол улсын тал энэ дээр ямар хувь эзэмших үү? одоо ямар татвар амнаад авах уу гэдэг нь одоо хүртэл ойлгомжгүй байгаа гэсэн үг байхгүй. Тусгай зөвшөөрөл эзэмшигч компанитай бид нэр хэлцээ хийх ёстой гэж. Тийм учраас хөрөнгө оруулалтын одоо хөрөнгө оруулалтын гэрээтэй одоо 2009 онд байгуулагдсан одоо жишээлбэл Ivanhoe Mines Rio Tinto одоо байгуулсан хөрөнгө оруулалтын гэрээг нь уншаад утсан ч гэсэн хамаарахгүй ийм нөхцөлтэй байгаа байхгүй. Тийм учраас нэмэлт хөрөнгө оруулалтын одоо өөр шинэ хөрөнгө оруулалтын гэрээг Онтре гэдэг тусгай зөвшөөрөл эзэмшигчтэй л бид нэр хамтдаа хийх ёстой гэсэн одоо байр суурьтай байна. Тэгэхээр энэ тусгай зөвшөөрөл хүчин төгөлдөр эсэх гэдээ бүр он цагийн хувьд бүр өмнөх асуудлыг мөнх тулга гişүү ярьж байна те. За энийг бол энэ баримтыг бол ахиж харж үзье сэтгүүлчийн хувьд. А үргэлжлүүлээд одоо яг энэ 20 80 ч гэдэг юм уу, энэ 20% дээрээ 34% эзэмших ёстой юм уу гэд энэ цааш үргэлжлэх маргаан дээр одоо санал асууя л да. Жишээ нь өчигдөр Rio Tinto компани гүйцэтгэх захирал амар жаргал сэтгүүлч нартай хаалттай уулзалт хийх үеэрээ энэ бол одоо маргаад байх зүйл биш ээ. Тодорхой асуудал. Канадын арбитр дээр Rio Tinto компани, Онтри компанитай арбитрт одоо арбитраар ороод шийдэгдчихсэн 20 80 дээр тохирчихсан. Тэгэхээр одоо Монголын засгийн газар тулгаж байгаа Онтри болон Rio Tinto-гийн тулгаж байгаа 20% дээр 34-өөс 51% эзэмших үү, үгүй юу гэдгийг шийдэх ёстой юм а. Бараг энийг их хурлаар ч ороод байх асуудал биш юм гэсэн ийм мэдээллийг өгсөн байлаа л дээ. Баясгалан гишүүний хувьд энэ дээр одоо энэ 20 80 гэд тогтоогдчиход байгаа энэ хувь ер нь хэр бодиттой гэж үзэж байна. Бид нар хүлээн зөвшөөрөх ёстой юу? За тэгэхээр Андре компани асуудал бол одоо түрүү ярьсанчлаа 2004 оноос хойш бол ингээд тодорхой болохгүй явсаар байгаад ингээд 20 хэдэн жил болсон асуудал тийм. А 2004 онд бол Ivanhoe Mines гэдэг компани, Андре гэдэг компанитай тухайн үедээ бол нөөц нь бол тодорхой болцсон байсан. А яг үүндээ Андрегийн оролцсон цэцэр 2004 оноос хойш хайгуул хийгээгүй дээ. А тэгээс 23 оноос эхлээд бол тодтогдсон нөөцөө илүү тодорхой болох нэмэлт бол юунууд хийгдээд явж байгаа, өргөнлөхүүд хийгдээд явж байгаа. А гэхдээ миний ойлгосноор бол 2004 онд Ivanhoe Mines Андре компанийн хооронд 80 20 30 70-ын хэлэлцээр хийхэд бол нөөц нь тодорхой. А за тэгээд оюу толгой ашиглалтын лицензээс газар доогуур малталт хийх аргаар тухайн лицензийн талбайг олборлох нь ойлгомжтой. Үнэлгээ гарсан болов. За тодорхой хэмжээнд үнэлгээ гарсан болоод одоо 80 20 дээр тогтсон байгаа шүү дээ. Мэдээж талууд 13 тэрбум доллар гэдэг би тоо сонссон, энэ бодиттой юу? Биднэрт бол тийм үнэлгээ бол байхгүй тий. Ер нь оюу толгой нийт бүлэг ордынх нь 30-аас илүү хувь шүү дээ. Тий 30%, 5 ордын 2 юм чинь. Тийм. За тэгээд за яг тухайн 80 20-ын асуудал бол яг манай тууз дээр бол одоо сүүлийн 3 жилд энэ 80 20-ын гэрээг батлуулах асуудал манай туузд бол 15 удаа орж ирсэн байдаг. 15 удаа орж ирэх болгонд манай Монголын талын туузын гишүүд бол энэ дээр засгийн газрын чиглэл баримтлах ёстой. За ер нь бол цаашдаа энэ нь Антре гэдэг компанитай хөрөнгө оруулалтын гэрээг хийх улсын хурлын мэдлийн асуудал учраас нэмэлт чиглэл авахаас нааш бол шийдвэр гаргах боломжгүй гэж хойшлуулсаар одоо сүүлийн 3 жилийг бол ер нь бол үтсэн. За үүн дээр одоо Rio Tinto компанич маань угаасаа туузын хүрээнд шийдэгдэх боломжгүй асуудлыг одоо дахин дахин тууз руу оруулж Монголын талын гишүүдийг одоо ингээд нөгөө шахалтанд оруулж те одоо ажлаа одоо яг Монгол улсын хууль дүрмийн дагуу ингэж гүйцэтгэхэд ингэж хүндрэл учруулсан байдлаар ингэж дарамт шахалт бол айгүй их үзүүлж исэн. Яг үүндээ шийдэгдэхгүй нь ойлгомжтой асуудлыг туузд оруулах шаардлагагүй байхгүй юу? Угаасаа энэ хувьцаа эзэмшигчдийн хоорондох асуудал, засгийн газартай хэлцээр хийх асуудлыг бол тууз руу ингэж оруулж тууз дээр байгаа гурван гишүүдийг ингэж одоо хүнд байдалд оруулах ийм маягаар бол компани засаглал явах нь бол маш буруу гэдгийг бид нар сая Оманд ч очиж бас энэ талаар бас айгүй их мэдээлэл авсан. За тэгээ яг 80 20-ын асуудал бол бас айгүй сонирхолтой. Яагаад гэвэл одоо түрүүн Батнайрмал гишүүний хэлсэн Андре гэдэг компани маань оюу толгой болон Rio Tinto компаниг арбитрийн шүүхт өгсөн те. За тэр арбитрийн шүүхт өгсөн нэхэмжлэх нь өөрөө их сонирхолтой. Тэр нь болохоор 80 20-ын гэрээгээ батлая гэсэн нэг нэхэмжлэх байгаа. Нөгөө нэхэмжлэх нь болохоор манай хоёр лицензийг оюу толгой гэдэг компани шилжүүлж аваач ээ гэсэн нэхэмжлэх. Тэгэхээр энэ тэр компани чинь өөрөө эзэмшдэг хоёр лиценз оюу толгойг бидрээс аваач ээ гэдэг байгаа нь айгүй сонирхолтой байна зү тэ. Тэгэхээр яагаад тэгээд байгаа вэ гэдгийг бас бид нар айгүй сайн авах ойлгох хэрэгтэй. За тэгэхээр Андре гэдэг компани тэр хоёр лицензээ оюу толгойг нэр дээр шилжүүлэх гэдэг байгаа асуудал нь зүгээр л 2009 онд тэгсэн оюу толгойтой байгуулсан хөрөнгө оруулалтын гэрээний хүрээнд хамааруулах гэсэн сонирхолтой. За тэгэж хамааруулах нь яагаад тэдний хувьд чухал вэ гэхээр тэгэж хамааруулснаар хөрөнгө оруулалтын гэрээнд тусгагдсан хөнгөлөлтөй татварын орчин болон тогтворжуулсан татварын орчин эдлэх тухайн хоёр лицензийн талбай орох тийм боломж үүсэх юм. За тэгээд явхаар бол энэ бол яалтчгүй ингээд улсын хурлын тэ бүрийн эрхийн хэмжээнд шийдэгдэх ёстой асуудал болчиход байгаа байхгүй юу. Тэгэхээр өнөөдөр бид нар ингээд хөрөнгө оруулалтын гэрээ нь ямар их шүүмжлэлтэй вүлээ, ямар их ашиггүй лээ гэж ярьж байхад тухайн хөрөнгө оруулалтын гэрээн дээр дахиад хоёр лиценз аваачаад нэмчих бол бидний хувьд маш утгагүй. За тэгээд дээрэс нь бидний ямар ч оролцоогүйгээр гадны арбитрийн шүүхийн 3 шүүгчтэй Монголын баялагийг нэг компаниас нөгөө компани руу шилжүүлэх талаар бол яг үнэндээ бас манай Монгол улсын байр суурийг бас нэлээд бодолцож шийдвэр гаргасан юм шиг байгаа. Яг тухайн арбитрийн шүүгчдийн гаргасан шийдвэр дээр бол оюу толгой компани тухайн лицензийг одоо шилжүүлж өөртөө шилжүүлж авах талаар те чармаалт гаргана гэсэн болохоос биш заавал шилжүүлэх гэсэн тийм шийдвэр байдаггүй. Яагаад гэвэл лиценз шилжүүлэх чи одоо манай Монгол улсын бүрэн эрхийн асуудал шүү дээ, тийм биз дээ. Тэр 2009 оны хөрөнгө оруулалтын гэрээгээ те. Тэгэхээр бид нэр энэ хоёр лиценз хамаарахгүй гээд 2009 онд байгуулагдсан хөрөнгө оруулалтын гэрээг харах хэрэгтэй бол та. Энэ гэрээг бид нэр байгуулснаас хойш ер нь 30 жилийн гэрээ шүү дээ. Хагас жил хагас хугацаа өнгөрсөн. 15 16 дахь жил рүү орчихсон. 15 жил ингээд өнгөрөө явж байгаа юм. Бүлэг оролт хамааруулах юм. Бид нар бас хөрөнгө оруулалтын гэрээг харах хэрэгтэй л да. Яг хөрөнгө оруулалтын гэрэний бүх заалтуудыг ингээд аваад үсэх юм бол те энэ хөрөнгө оруулалтын гэрээг чинь буцаад хөрөнгө оруулагч нь хэн те ямар ашиг матамлын тусгай зөвшөөрлүүдийг гэж байгаа. За ямар гэрээт талбай гэж байгаа те гих мэтчлэн тодорхойлтуудыг нь авч үзээд бас яг тэр онтроотой холбоотой асуудлууд бүх заалтуудыг нь аваад үзэхээр яалтчгүй энэ одоо хөрөнгө оруулалтын гэрээнд хамаарахгүй. Тийм учраас яг тусгай зөвшөөрөл эзэмшигчтэй тэгэхээр бид нэр цоо шинээр хөрөнгө оруулалтын гэрээ хийхээс өөр гарцгүй байгаа юм л та. Рио Тинтогийн зүгээс бол хөрөнгө оруулалтын гэрээнд маш тодорхой байгаа. Оюу толгойн бүлэг орд бол хөрөнгө оруулалтын гэрээнд хамаарна гэж яг өчигдөрхөн байр сууриа илэрхийлсэн. Тийм, манай засгийн газрын хувьд бол манай хууль зүйн яамнаас бол яг энэ асуудлаар дүгнэлт гараад тухайн хоёр лиценз нь хөрөнгө оруулалтын гэрээнд хамаарахгүй маа гэсэн дүгнэлт бол гарсан байгаа. За одоо уул уурхай сайд ч бас энэ ажлын хэсгийг ахалж байгаа уул уурхай сайд ч гэсэн хамаарахгүй. Одоо өмнөх ажлын хэсгийн хүрээнд хууль зүйн тухайд нөгөө хууль зүйн яамны төрийн нэрийн бисэн хүн зурсан байдаг үстэй тий. А тэр тэгэл ийм залтдаг байхгүй. Хөрөнгө оруулалтын гэрээний 15-ын 5-д нь хэрвээ нөгөө хөрөнгө оруулагч шууд ба шууд бусаар эзэмшиж байгаа эсвэл хяналтандаа авсан оюу толгой ордын эрдэсчсэн тогтолцооны хэсэг болох ашигт малтмал агуулж буй ашигт малтмалын тусгай зөвшөөрлийг энэхүү гэрээнд хамааруулахыг хүсэх юм бол энэхүү гэрээнд нэмэлт өөрчлөлтөөр шийдвэрлэнэ гэж тусгацсан байхгүй. Тэгэхээр хэрвээ энэ одоо Онтрогийн лиценз оюу толгой руу шилжих юм бол энэ хөрөнгө оруулалтын гэрээний 15-ын 5 үйлчлэн гэсэн үг байхгүй. Тэр үйлчилгээ нь өөрөө хөрөнгө оруулалтын нэмэлт гэрээг шаарддаг гэсэн үг. Тэгэхээр сонголт бол өөрөө одоогийн 2009 оны хөрөнгө оруулалтын гэрээнд нэмэлт өөрчлөлтөөр эсвэл тусах нь эсвэл яг бид нар Рио Тинтото хөрөнгө тусгай зөвшөөрөл эзэмшигчтэй хөрөнгө оруулалтын гэрээг хийжсэн шиг Онтре хийхээ гата тусгай зөвшөөрөл эзэмшигчтэй л тусдаа хөрөнгө оруулалтын гэрээг хийнэ гэсэн л ийм л гарцгаа байхгүй. Тэгэхээр одоо ингээд оюу толгойн бүлэг ордыг хөрөнгө оруулалтын гэрээнд энэ хоёр ордыг хамааруулахгүй, Онтрегийн хоёр ордыг хамааруулахгүй гэж үзэж байна. Тэгвэл дахин шинээр одоо энэ хоёр том орд дээр Монголын тал Онтретэй шинэ гэрээ хийнэ гэсэн үг. Энэ одоо улсын хурал дээр л үлдэж байгаа ажил болж байна л доо. 2009 оны хөрөнгө оруулалтын гэрээний алдааг давтахгүй байх баталгаа байна уу? Харин баталгаа нь энэ байна. Одоо манай их хурал ашиг малтмалын тухай хуулийн 8 биш 9. 9-ийн дагуу эрхээ эдлэх ёстой. Тэр нь энэ стратегийн ордтой хийх бүх гэрээ хэлцлийг хурал шийднэ. За ямар ч сан стратегийн орд мөн. За энэ дээр хинч марахгүй. Стратегийн орд гэж үзэх юм бол тэр чинь оюу толгойн бүлэг ордтой хамаарчих гээд байгаа үстэй. Тийм тийм. Тэгвэл тэрэн дээр стратегийн орд мөн. Тэгвэл оюу толгойд үүнийг захиран зарцуулах эрх байхгүй. Аа энэ хоёр ордыг бид нэр яах вэ гэхээр засгийн газар манай Монгол улс 100% эзэмшээд оюу толгойтой онтрегоор дамжуулахгүй хэлцээрт орно л гэдэг ийм байр суурь илэрхийлээд байгаа. А энэн дээр баталгаа нь энэ байна. 13 онд Онтрегийн тусгай зөвшөөрлийг цуслаа хийсэн байна. А тэрнээс хойш сэргсэн бол тэр ямар арга замаар хэн гэдэг сайдаар сэргсэн бэ? Түүний араас мөшөх ёстой. Ямар албан тушаалтай энийг сэргээсэн бэ? Мөшгөлтө та тарин. Харин тий. Одоо тэгэхээр та дөнгөж нөгөө саяхан өрсөн учраас яг энэ асуудлаар одоо би энэ мэдээллийг чинь бас манай Батнайрамдал та нар мэдээгүй л байсан бооз. Тэгэхээр энэ ийм тушаал гарцсан байсан байх шүү. Энэ тушаалын биелэлтийг хэрэгжүүлээгүй байх шүү. Ашиглалтын лиценз байхгүй компанитай бид нар яагаад тэнд зүгээр хувь өгөх ёстой? Харин тэр хүчинтэй байгаа гэж тооцоод дараагийн хэлцээрүүд явагдаад байна шүү дээ. Тухайн хэлцээр боргоос өмнө бид нар бас байр суурь нэгтгэхэд фактуудыг харах ёстой юм. За та түрүү хэллээ шүү дээ. Бас ингээд хөрөнгө оруулалтын гэрээ бүр ийм авилгын авилга нь баталгаажсан байхад энийг хүчин төгөлдөр болгож мөрдөх үгүй юу гэд Монгол улсын ерөнхий сайд хүнийг одоо энэ гэрээгээр авилгацсан байна. Нью-Йоркийн шүүхээс тэр авилгаар авсан үл хөдлөхийг нь битүүмжилсэн байна. А одоо харин яг энэ одоо үйл явдал давтагдахгүй байх баталгаа байна уу? Одоо оюутлогыг муулаад шүүмжилэхээр орк ч гэдэг юм уу те шүүмжилдэг. За мөн нөгөө талдаа авилгын асуудал яригддаг. Энэ дээр одоо баталгаатай байр суурин дээр баталгаатай байж чадах уу? Тэгэхээр оюут толгоон тэр 2009 онд анхны гэрээ байгуулагдж байхад яг үнэ хэлэхэд тэр үед англи хэлтэй хуульч олддгүй байсан юм л байсан байхгүй. А тэрнээс хойш бид нар бас за тэгээд дээрэс нь одоо яг 126 та энэ парламент дээр одоо миний итгэл үнэмшил одоо хувьдаа юу гэдэг вэ гэхээр одоо Рио Тинтогийн эсрэг жишээлбэл одоо манай баясгалан тузан гишүүнээс ихсүүлээд бид нар яг адилхан хэлээр те адилхан мэрэгжилтэй адилхан боловсралтой те туршлагын хувьд дутхааргүй нэг ширээн дээр хилцлийн хоёр талд суух боловсон хүч нь засгийн газар гэлтэхгүй улсын хурал дээр бас гараад ирсэн. Тийм болохоор урд нь яг хөө тэр шантаж янз бүрийн арга хэмжээнүүд ингээ явж исэн баг. Тэгэхээр одоо бол тэр цаашаа би ачлахгүй л гэж бодож байгаа. Одоо бол нөгөө талынханд авилгадуулахгүй гэж авилгадуулахгүй шүү дээ. Юу гэж авилгадуулах вэ? Нэгдүгээр явах хэвээр. Тэгээд магадгүй энэ онтрой 20 жил явагдаг нь одоо л энэ засагдах ёстой байсан байна. Тэгвэл энийгээ бид нар боломж болгож л өвлөн чөлөөний нар болгож тэ ашиглах ёстой. А дэд сайд уулуурхаан дэд сайд байсан хүний хуваар асуухад бас энэ одоо онтригийн лиценз анх бол нөгөө олон лицензтэй гэж яригддаг Мянган Баяр гэж хүн байсан. Мянган Баяр гэж хүнд байсан байна л да. Яаж явж байгаад Онтри Gold компанид очсон талаарх мэдээлэл байна уу? Яг түүхийн судалгаар яг 2000 тэр чинь 3 он хавцаа. Тэгээ одоо Мянган Монгол газар гэдэг компанид энэ лицензийг одоо эзэмшдэг байсан билээ л да. Тэгээд тухайн үед гадаадын хөрөнгө оруулалтууд орж ирэл тэгэл Entre Gold гэдэг тэг одоо тухайн чинь Америкийн сан чинь Америк болон Канадын хөрөнгө бүртгэлтэй гадаадын хөрөнгө оруулалттай компани авч ирсэн юм байлээ л байхгүй. Хашаагаар болох юм бол эн чинь нэг 3 одоо 3 айлын хашаа байхгүй тий. Гэтэл нэг дундах айлын хашаа нь 2 айлын хашаанд эзэнд нь бараг хэлэхгүйгээр газар доогоор нөхөд авдраас нь халтыг нь авч байгаа л ийм төр зураг харагдаад байгаа. Тэгэхээр энийг л бид нэр одоо цэгцлэх ёстой. Монголын тал хамгийн гол нь эндээс ямар ашиг хүтэн үндсэн хуулиар болгосон бидний яг 6-гийн 2 дээр тэгээ нийт өгөөжийн дийлэнх нь Монголын талд ногдох ийм гэрээ хэлцлийг л одоо бид нар хийх цаг нь бол болсон. Та 10 сая төгрөг хүртэлх хэрэглээний зээлээ NetPay аппликейшнаар шийдвүлээрэй. NetPay-д боломж бий. Баясгалан гишүүнээс асуухад та бол одоо оюутлогын талаарх нэлээд бүр ингээд мэдээлэлтэй сууж байгаа. За одоо ингээд улсын хурлын гишүүд маань бас хангалттай мэдээлэлгүй байгаад тах шиг байна. А ингээд Антри Голдын асуудал улсын хурал дээр ороод ирэхэд те бүр энэ хилцээр ингээд цаашаа явагдахад хэрвээ одоо ингээд 20% дээрээ Монголын тал 34%-ийг эзэмшихээр боллоо гэж үзүүлч гэдэг юм уу. Оюутлогоо төсөл дээр 34%-ийг эзэмшснээрээ бид хизээ одоо цэвэр ашиг ноогдол ашиг хүртэх нь тодорхойгүй байгаа шүү дээ тий 35 он 37 он гэл хүртэх үгүй юу гэж ярьдаг. А тэгвэл онтригийн гэрээн дээр одоо хувь 34% эзэмших ёстой юу эсвэл амнаатаа өсөн нэмэгдүүлэх байдлаар орлуулах ёстой юу? А гэтээ яг энэ асуудлаар бол 80 20-ын зарчмаар за 80%-ыг нь болохоор оюу толгоогоор дамжуулаад бид нар 34% эзэмшье тий. Үлдсэн 20% дээр нь болохоор антрегаар дамжуулаад 34% эзэмшье гэд ингээд салгаад тооцоод үзэх юм бол оюу толгоогоор дамжуулж байгаа 80%, 34% бол бид нар ер нь бол авахгүй шүү дээ. Антрегийн одоо жишээл хойд хөөгөөгийн extension гэсэн хэсэг бол одоо угсаа 10 жилийн л нөөцтэй. А тухайн 10 жил одоо 28 оноос эхлээд 37 он хүртэл олборлолт хийгээд явхад бол манайх ногдол ашиг хүртэхгүй байхгүй юу. Тэгэхээр 80%-аас бол бид нар ашиг авахгүй гэсэн үг. А за үлдсэн 20% антред үлдэж байгаа 20%, 34% бол бид нар авна. Ягаад гэвэл антред чи өөр нөгөө зардал гаргахгүй шууд ингээд ашиг хуваах гэрээ хийж байгаа болохоор тэндээс бол бид нар 34% авах боломжтой. Гэхдээ тэр бол нэг тийм том дүн бол биш те. Бид нар 20%, 34% гэхээр чи тэр чинь одоо нэг 6% болоод байна шүү дээ. 1.8 тэрбум доллар байсан бэлээ. Тэр үеийн тооцоогоор 13 оны тооцоо. 20%-ийнх нь 34% нь 1.8 тэрбум гэд энд уул уурхаан яам 2013 оны 2 сарын 19-ны өдөр ажлын хэсэг гаргасан тайлан байгаа. Одоо бол бас бас нэг тиймэрхүү л тоо байгаа. Гэхдээ тэр нь одоо нөгөө нэг бас яаж тооцсон аргаасаа шалтгаалаа тий, дараагийн одоо 29-өөс эхлээд 38 онд авж байгаа мөнгийг нийлүүлээд тооцох нэг өөр тий, тэрийг өнөөгийн үн цэн чилжүүлээд тооцох нэг өөр тий, гэх мэтчлэн өөр аргачлалуудаар бас их бага тоо гарах боломжтой. Зэсийн үн өөрчлөгдөж болно, зардлын хэмжээ өөрчлөгдөж болно гэх мэтчлэн. Гэтэ яг Эрдэнэс оюун толгой дээр хийсэн одоо дүн шинжилгээний одоо урьдчилсан байдлаар бол ярихад тухайн 34%-ийг бол бид нар амнаата 5% өсгөх байдлаар бол Монголын талын хүртэх ашгийг нэмэгдүүлэх боломжтой. Одоо 5%-ыг өнөөдөр оюун толгой компани чинь амнаат дээр 5% л төлдөг шүү дээ, тий. Тухайн 5%-ыг бол 10% болгоход л одоо тухайн одоо таны хэлсэн тоож 2 дахин нэмэгдэх боломжтой. Миний хэлээд байгаа тоо бол 6 тэрбум болох боломжтой. Бүр цаашлаад одоо тэр 34%-ыг 10% байя өсөн нэмэгдэх буюу одоо өнөөдөр Эрдэнтийн төлдөг ашиг налтлын нөөц ашигсны төлбөрийн одоо хуваарийн дагуу төлөөд одоо бараг 19 20% хацаа төлдөг шүү дээ чинь тий. Тийм тохиолдолд таны ярьж байгаа одоо 6 7 тэрбум болж өсөх боломж бас байгаа. За гэхдээ эн чинь одоо зөвхөн тэр нөгөө 20% 34% л яриад байна шүү дээ. Гэтэл бид нар нөгөө түрүү хэлсэнчлэн 80 20 зөвшөөрөхгүй юу? Тийм 80 20 гэж хувааж байгаа зарчмыг бид нар яагаад хүлээн зөвшөөрөх ёстой вэ? Одоо таны хэлж байгаа тухайн хоёр лиценз гэрээ хүчингү бол бид нар 100% манах юм шүү. Гэх мэтчлэн энэ байр сууриа бид нар өөрсдөө аягүй сайн тодорхой олж нэг талд гарч хэлцээрд орохгүй бол одоо нөгөө тал чинь одоо Батнармал гишүүний хэлснээр маш сайн санхүүгийн, хуулийн бүх төрлийн чиглэлийн зөвлөхүүдтэй, тооцоололтой бүх мэдээлэл угаасаа өөрсдөд нь байгаа. Тийм болохоор бид нар бас нэг талдаа гарч нэгдсэн байр сууриас хэлцээрд орохгүй бол ингээд тэр ингээд манай сул тал болж нөгөө талд ашиглагдаад байдаг шүү гэдгийг бас анхааруулъя гэдэг. 70 30 байх уу, 80 20 байх уу, энэ дээрээ 34% эзэмших үү, 51% эзэмших үү гэд ингээд тооцоололууд явж байна те. Үргэлжлээд магадгүй ингээд их хурлаар орж ирж энэ нэг олон талт хувилбараар хилцэх юм бол бид нар энэ одоо Онтрегийн эзэмших хувь дээрээ яаж Монголын талд үр өгөөжөө нэмэгдүүлэх ёстой вэ? Тэр 20 70 байна уу, 30 20 80 байна уу, 30 70 байна уу? Яг үнэхээр биднэрт хамаагүй байхгүй. Бид нар эхлээд одоо тэр Онтре гэдэг тусгай зөвшөөрөл эзэмшигчтэй тэр 34 байх уу? Харин тэрийгэ тусгай амнаатаар төгс нэмэгдэх амнаатаар орлуулах уу гэдгийг л хамтдаа шийдээд тэрийгэ одоо улсын хурлын бүр эрхийн хүрээнд шийдвэрлэл явах ёстой. Тэгсний дараа Онтре цаашаага одоо Рио Тинто тий 20 80 байна уу 70 байна уу тэдний тэр хоёрын хоорондын гэрээ байхгүй. Тэгэхээр тэр гэрээтэй бид нэр ерөөсөө холилдох шаардлагагүй. Тэгэхээр бид нар зүгээр Онтрегийн 100% лиценз дээр л 34% тохирох ёстой л гэсэн үг үү? Яг зөв. Тий. Тэгэхээр энэ яг ялгаагүй бид нар яг оюун толгойн 3 лиценз дээр тий бид нар оюун толгой гэд тусгай зөвшөөрөл эзэмшигч тухайн үед Ivanhoe Mines Mongolia Inc-тэй. Тэгээ энэ асуудлыг тэгээд хийжсэн шиг хөрөнгө оруулалтын гэрээ хийжсэн шиг л хийх ёстой байхгүй. Их хурлаар ч юм оруулж ирж энэ асуудал өөрөө одоо нөгөө талдаа ч гэсэн маргаантай ер нь бол дандаа орхигдож явсан асуудлуудын нэг мөн байгаа байхгүй. Тэгээд тэгсээр байгаад нөгөөд хоёр тал нь ч гэсэн хоёр гадаа тал нь ч гэсэн хоорондоо тохиролцохгүй шүүхтэж явж байгаа сая шүүхэн шийдвэр нь гарч штэ. Баясгалан гишүүнээс одоо асуулт их байна. За оюун толгой төсөл дээр Монголын талын 34%-ийг төлөөлж сууж байгаа 3 гишүүний нэг учраас өнгөрсөн жилийн жишээ нь нийт борлуулалтын орлогын хэдэн хувь нь зардалд, хэдэн хувь нь одоо зээлд явж байгаа вэ? Энэ тоо хэлээж. За 2024 оны хувьд бол оюун толгой компани Далдуурхай маань 23 оны 1-р улирлаас эхэлж доктортой үйл ажиллагаа явуулж эхэлсэн шүү дээ. Тэгэхээр 23 он маань бол бүтэн жил Далдуурхай ажил явагдаагүй. 24 он бол Далдуурхай бүтэн жил одоо олборлолт явагдсан хамгийн анхны жил байсан. За тэгээд хамгийн анхны жил байсан утгаараач тэр нь оюун толгой компани нийт борлуулалт бол нэлээд хэмжээгээр өссөн. 24 оны нийт гүйцэтгэлээр бол оюун толгой компани орлого 2.2 тэрбум доллар. За энэ нь болохоор 1042 заавчлаа сая тонн баяжмал, за тус баяжмал дагуулах цэс бол 198 мянган тонн, алтан 191 мянган унц борлуулалт бол хийгдсэн. За тухайн борлуулалтаас бол одоо яг ашигтай үйл ажиллагаа нь бол 2.2 тэрбумаас одоо бидний одоо яг манай санхүүгийн хэллэгээр бол EBITDA гэж ярьдаг, earnings before interest, tax, depreciation and amortization буюу одоо яг мөнгөн гүйлгээг илэрхийлсэн хүүгийн зардал, илэгдэл хордлын зардал, татварын зардлаас өмнөх ашиг гэсэн ийм томьёол байдیں۔ Энэ нь одоо нөгөө тийм санхүүгийн ер нь бол хүрээллийн хүмүүс нэлээд одоо тухайн компани ашгийг илэрхийлэх тоо гэж авч үздэг те. За, тус тоо маань бол 2024 оны хувьд бол 710 сая буюу 30% ашигтай гэсэн үг. 20.2 тэрбум борлуулалт дээр шүү дээ те. За, тэгээд үйл ажиллагааны эрэг мөнгөн урсгал нь бол 2024 оны хувьд бол энэ одоо 76 хөрөнгө оруулалт хийхээс өмнөх түн шүү заяа. За, тэр нь болохоор 1 тэрбум доллар эрэг мөнгө урсгалтай. Гэвч санхүүгийн зардал болоод 76 бүтээн байгуулалтаас үүдээд нийт гарсан санхүүжилтийн зардал хүү зээлийн үндсэн төлбөрийн төлөлтөнд нийт 600 сая доллар орчим төлөгдсөн. За, тэгэхээр энэ бол маш том тоо. Тэгээ түрүү та надаас асуугаад би бас дутуу хариулчих шиг боллоо. Оюу толгой компани маань одоо зээлийн хувьд бол бас нэлээд өндөр хэмжээний зээлийн үр төлбөртэй үлдэгдэлтэй байгаа. Тэрэн дээр одоо түрүү бас бид нар яриалсан татврын маргаан дээр нь тэр үн шилжилтийн асуудал гэж яригадаад байгаа тий. Оюу толгой компани өнөөдрийн байдлаар нь за ер нь бол 20 тэрбум руу төгсөж байгаа хэмжээний зээл. Нийт зээл тий. Тухайн дүнд бол нөгөө хоримтлагдсан хүүгийн дүн бас явагдаж байгаа. Тэр 20 тэрбумын хүүгээс хүү тооц хүүгээс хүү тооцдог тийм. Өдрөөс өдөрт үржигдэж байгаа. 20 тэрбумын нэг 3.6 нь бол нөгөө гадаадын зээлдүүлэгч нараас авсан төслийн санхүүжилт. За, үлдсэн 10 тэрбум нь, ойролцоогоор 10 тэрбум нь бол Rio Tinto болон харилцаа амралтай этгээдүүдээс олгосон зээл байгаа. За, тэгээд үлдсэн одоо 6 тэрбум доллар бол зүгээр л хуримтлагдсан хүү буюу зүгээр л одоо нөгөө нэг хөрөнгө оруулагч гэж одоо манад орж ирээд орсон Rio Tinto компани маань өөрөө нөгөө хөрөнгө оруулалтаасаа хүү тооцож ингэж ашиг аваад, за тэгээд тэр татврын маргааны нэг хэсэг болох тэр transfer pricing буюу үн шилжилтийн асуудал, татврын ногдох орлогоо багасгах тэр асуудлууд бол ингээд явагдаад байгаа. LIBOR нэмэх 6.5 гэсэн харилцаа хамааралтай этгээдүүдийн хувь нийлүүлэгчдээс олгосон зээлийн хүү байгаа. За, тухайн зүйл зээлийн хүүг бол бас энэ бас жоохон сэдвээсээ жоохон халиад явчих. Гэтэ нэмэлт мэдээлэл болгоод өгөхөд тухайн зээлийн LIBOR нэмэх 6.5 гэсэн өнөөдөр SOFR нэмэх 6.5 болсон. LIBOR маань байхгүй болсон болохоор тухайн зээлийн хүүг бид нар 5 жилдээ нэг удаа эргэн хилцэх боломжтой байдаг. Тэр жил нь энэ жилд харж байгаа шүү дээ. Тэр уучлаарай, 5 жил 7 жил 7 жилд 7 жил нэг удаа. Өмнөх 7 жилд бол зээлийн хүүг хилцэж чадаагүй. Өмнөх энэ боломж нь 2018 онд байсан боловч манай улсын нөгөө одоо нэг country risk гэж ярьдаг. Улсын өөрийн зээлжих зэрэглэлийн эрсдлээс болоод тухайн зээлийг бол багасгахгүй, зээлийн хүүг багасгахгүй гэж нөгөө талаас зөвшөөрөөгүй юм бэлээ. Гэтэ энэ жил яг энэтэй холбоотойгоор мөн л одоо Эрдэнэс Монгол, Эрдэнэс оюу толгой юуны засгийн газрын ажлын хэсгийн хэсэг дээр дэд ажлын хэсэг үүсээд тус хувь нийлүүлэгчдийн зээлийн хүүгийн зардлыг бууруулах хэлцээр бол бас хийгдэж байгаа. За, тэгэхээр бас нэг жоохон эерэг мэдээлэл түүнээс гарах гэсэн хүлээлттэй бол миний хувьд туузын гишүүний хувьд бол байгаа тий. За, тэгээд ингээд оюу толгой компани маань 24 онд бүтэн жил 76 олборлолт явагдаж борлуулалт хийж ажилласан боловч сөрөг мөнгө гүйлгээтэй ашиггүй, санхүүгийн тайлан жилийн царил ашиггүй гарсан байгаа. За, 25 оны хувьд бол манай 76 маань бас нэлээд үйл ажиллагаа нь өргөжөөд манай нийт борлуулалт бол 90% буюу бараг 20 дахин өсгөөр прогнозтой байгаа. 25 оны нийт борлуулалт бол манай төсөөлснөөр бол 4.2 тэрбум долларын борлуулалт хийнэ гэсэн төсөөлөлтэй байгаа. Гэтэ энэ мэдээж нөгөө зэсийн үн, алтны үнээс шалтгаалаад энэ нөгөө бид нар төсөв хийсний дараа бас нөгөө Трамп ерөнхийлөгч гарч ирээд те ингээд олон улсын бас худалдааны асуудал үүснээс болоод зэс алтны үн буурах эрсдэлтэй байгаа. Гэтэ нийт 4.2 тэрбум доллар маань хэрвээ зэс алтны үн 10%-аар дээш доошоо хэлбэлцэх юм бол одоо 400 саяын тийм эрсдэлтэй л гэсэн үг тийм. Одоо 25 он талдаа орсон байна. Оюу толгойн нийт үр зээлийн хэдэн хувь нь харилцан хамаарал бүхий компаниас авсан юм бэ гэсэн асуулга тавьсан шүү дээ тий. Тэр харин би дөнгөж сая харж илээ л дээ. Та хариулчлаа та. Ойролцоогоор нийт 20 тэрбум тэрний яг харилцан хамаарал бүхий этгээд хуримтлагдсан үг нийлээд бараг 70 орчим хүн болж байгаа бол та. Тэгэхээр чин тэн дотор нөгөө харилцан хамаарал бүхий этгээдийн зээл, тэгээд тэрнээс гарч байгаа хуримтлагдсан хүчийг өөрөө бүр одоо дид зээлийнхаа хэмжээнд те маш том хувь эзэлдэг л болцсон байна л да. Эн чинь цаашаага улам томроод явна гэсэн үг байхгүй. За, тэгээд сая борлуулалтын орлого ингээд өсгөөр прогноз байгаа ч те 2025 онд бид нэр 4.2 тэрбум болж байна. А гэхдээ Тэглээгээд Монгол руу орж ирэх тэр мөнгө урсгал нь те бас тэр чингээр өснө гэж бас шууд ойлгож болохгүй. Тэр нь Монгол руу орж ирэх урсгал нь юу байх вэ гэхээр Монголынхоо нөгөө мэдээж татвараас гадна одоо Монголын үндсэн ажилчсан, үндсэн операц явж байгаа те тэр одоо урсгал зардлаа хаагаад те. За тэгээд дээрэс нь одоо sustaining capex буюу тэр одоо далдуурхан бүтээн байгуулалтад шаардлагатай одоо урсгал засвар хийдэг одоо капитал урсгал гэж ярьдаг юм л да, мөнгө урсгал. Тэр нэг ойролцоогоор 1.5-аас 2 тэрбум л баггүй. Тэгэхээр цаашаа хичнээн борлуулалтын орлого өсөө явсан ч гэсэн Монголд орж ирэх урсгал нэг 2 тэрбумаас дараагийн нэг 5 6 жил 10 жилдээ хэтрэхгүй л гэсэн үг байхгүй. Тэгэхээр чин бид нэр борлуулалтын орлого өссөн чигээрээ Монголд орж ирж гин гэдэг ойлголтыг буруу ойлгож бас болохгүй. Тэгэхээр одоо хөрөнгө оруулалтын гэрээнд ч юм уу харилцан хамаарал бүхий этгээдээс зээл авч болохгүй гэсэн зохицуулсан заалт юу байдгүй юм? Юу болохгүй гэхээ бүр харин ч эсрэг болно гэж болно гэсэн заалт бол байдаг. Бүр хэлцээрээ хөшүүрэг болгож ашиглах механизмуудыг бас хэрэг оновчтой ашигласан бэ гэдэг дээр бид нар бас эргэж харж те дахиж энэ хөрөнгө оруулалтын гэрээнд нонтрогийн асуудалтай холбоотойгоор нэмэлт өөрчлөлт оруулах эсвэл шинээр хөрөнгө оруулалтын гэрээ хийх тохиолдолд бол яалтчгүй бодолцох асуудал. Дээрээс нь хэлэхэд Батнарын л одоо бас надтай адилхан нөгөө банкир гэсэн хүний хувьд бол бас хэлэх бах. Оюу толгой гэдэг компанийн хувьд 20 тэрбум долларын үр зээлтэй байна гэдэг асуудал бол би дөнгөж сая хэллээ шүү дээ. Борлуулалт нь 4.2 тэрбум. Тэгэхээр борлуулалтаа 5 нугуулсан хэмжээний үр зээлтэй байна гэдэг бол ямар ч санхүүгийн механизмын хувьд айгүй болохгүй боломжгүй асуудал. За тэгээд энэ яг энэ асуудлыг бол тийм капитал бүтц санхүүжилтийн бүтцийн хувьд бол айгүй боломжгүй. Манай Монгол улсын аж ахуйн нэгжийн орлогын албан татварын хуулинд ч гэсэн зээлийн хэмжээг өөрийн хөрөнгийн харьцаатай 3-ыг харьцах 1 харьцаагаар баримтлана гэсэн тэрнээс давсан тохиолдолд одоо хүүгийн зарлалыг татвар ногт орлохоос хасагдахгүй зардал гэж үзнэ гэсэн тийм механизм хүртэл байдгийг ингээд даваад явчихсан. Яг энэ асуудлыг бол тууз дээр дахин дахин бол хөндөж гадны зөвлөх үйлчилгээ авч яг энэ санхүүжилтийн бүтцийг эргэж харъя гэсэн шаардлагуудыг бол тавиад одоогийн байдлаар бол регентгийн талаас хүлээн зөвшөөрөхгүй ингээд өөрсдөө оюутлага компани одоо нэмж хэлээд 2025 онд оюутлага компани 4.2 тэрбум долларын борлуулалт хийгээд анх удаага оюутлага компани 90 мөнгөн гүйлгээтэй болно. Буюу борлуулалт хийгээд зардлаа хасаад түүхийн зардлыг төлөөд далдуурхаан бүтээн байгуулалтын үлдсэн төлбөрийг төлөөд оюутлогоо компани энэ жилийн эцээр 900 сая долларын 90 мөнгөн гүйлгээтэй байна. Гэвч тэр мөнгөний тэр мөнгөний түр Батнайрмал гишүүний хэлсэнчлэн Монголд орж ирэх хэмжээ нь бол маш бага. Яагаад гэвэл энэ харилцан хамааралтай этгээдүүдийн зээлийн төлбөр болон хүүгийн төлбөрт ингээд шууд татагдаад явцдаг. За тэгээд дээрэс нь хичнээн ашигтай ажиллаад 90 мөнгөн гүйлгээтэй байгаа ч гэсэн 2025 онд оюутлогоо компани аж ахуйн нэгжийн орлогын албан дотор төлөхгүй. Яагаад гэвэл нөгөө өмнө нь зөндөө зарлалаа хэтрүүлээд явчихсан алдагдлуудаа шилжүүлж тооцоод 25 онд бол аж ахуйн нэгжийн орлогын ашигтай гарсан ч ашигтай гарсан ч тийм нөгөө татварын хуулиар тэр нөгөө хөнгөлт чөлөөлөлт эдлэх механизмаараа энэ онд төлөхгүйгээр барах уу дараагийн 10 жилд энэ компани орлогын албан дотор төлөхгүй шүү дээ. Тэгэхээр одоо ингээд санхүүгийн тооцооллыг та хоёр Баясгалан гишүүнээс сонслоо л да. Тэгэхээр одоо яг ийм нөхцөл байдалд ер нь ямар арга хэмжээ авах ёстой гэж үзэж байна? Ерөөсөө хараа ингэсэн байгаа. Бид нарыг энэ гэрээгээр холигдсон байгаа. Харин мэдээллийн тэнцвэргүй байдал те засаглал өөрөө хамгийн том асуудал болсоор ирсэн байхгүй. Одоо хүртэл шийдэгдээгүй л байна. Одоо ядаж оюу толгойн одоо толгой компани Turkish Steel гэдэг Канада, Америкийн хөрөнгийн бирж дээр бүртгэлтэй ядаж тэр бүртгэд нөгөө хөрөнгийн биржийнхаа шаардлагаар мэдээллийг ил тод байлгадаг байл. Тэр мэдээлэлээс нь бид нэр уншиж ойлгож те явдаг байсан шүү дээ. Гэтэл 2022 онд Rio Tinto тэр компаниудыг бүгдийг худалдаж аваад ингээд хаалттай болгоцсон те. Тэгэхээр мэдээллийн тэнцвэргүй бус байдал маань өөрөө ингээд улам гаарсан гэсэн үг. Тэгэхээр энэ ингээд цаашаа бүр улам л ер нь бол илүү сайжрахгүй л гэсэн үг. Тэгэхээр тэрний буцаа шийдэл нь юу гэхээр өөрөө хөрөнгийн бирж бол бид нар ч гэсэн төрөмжид компаниудаар хэлдэг шүү дээ. Хөрөнгийн бирж ингээд гаргаад ил тод болгооч, сайн засаглал руу оруулаач гэдэг. 34% тодорхой хувь. За тэгэхээр тодорхой хувиа гаргаад нээлттэй компани болчихооч тий. А за тэрүүгээрээ мэдээллийн ил тод байдал нь гаргаа. Нээлттэй болоод ингээд хөрөнгийн бирж дээр гарахаар чинь санхүүгийн мэрэгжлийн хөндлөнгийн шинжээчд энийг ухаж төнхөж ойлгоод бусад нэг хувьцаа эзэмшигчтэй нээлттэй танилцуулдаг энэ механизм руу орох байхгүй. Бидний цаг нэлээ явчиж асуулт бол байгаад байна. Яг Баясгалан гишүүний тооцоогоор та бас нэлээд тоо бодсон байна. Оюутлогоос хүртэх монголчуудын ноогдол ашиг хэдэн оноос бид оюутлогоос ноогдол ашиг хүртэх вэ? За яг сая надад өгсөн сая Би хариултаа дөнгөж өрнө сая авлаа шүү дээ. Засгийн газраас авсан хариултаа. Тэрийг харж байхад бол 2030 оноос 39 оноос 2039 оноос ногдлаа шиг хойрлогдож эхлэх ийм дүр зураг гаргаж байна. 37 байсан мэт тийм чи. Яг хөө эн чинь тэгэл нөгөө зэсийн үн алтны үнээс шалтгаалаад хэлбэлзэн одоо яг энэ бид нар та шахалт үзүүлээд байгаа асуудал нь түрүүн таны хэлсэнчлэн яг дараагийн 10 жил оюутлогын хамгийн ашигтай он жилүүд гэж байгаа тий. Тэр ашигтай он жилүүдэд нантрын лиценз сурцсан явж байгаа. Тэгэхээр нантрын лицензийн асуудлыг бид нар яаж шийдвэрлэхээс хамаарат танаа ногдол ашигч хойшлох боломжтой шүү гэж бас бид нарыг одоо шахалтанд оруулаад байгаа л да. Гэхдээ одоо нэгэнт бид нар дараагийн 10 жилдээ хийх мега төслүүдийнхаа санхүүжилтийг урьдчилсан байдлаар амнаа төлбөрөөр авч санхүүжүүлэх үү эсвэл одоо оюутлогын компаниас хэзээ нэгэн цагт ногдол ашиг авах юм чинь гэж бодоод Тэ ингээд тийм антраа дээр хөрөнгө оруулалтын гэрээгээр 34% нь аваад явах уу гэдэг асуудлыг бол манай улсын хурлын гишүүд маш нухацтай авч хэлэлцэх болов гэж бодож байна. Та хоёрт үүрэг болгож байна шүү. Тэгэхээр маш сайн тооцоол дээр үндэслэж ижил. За баярлалаа. Ерөнхийдөө асуулт зөндөө байна гэвч одоо цагандаа баригдаад ингээд дуусгая. Та бүхэн сүйтэй цагаа уугаарай. Толгой компани одоо Хятадаас импортоор цахилгаан импортлж оруулж ирдэг. Жилдээ ихэд 200 сая долларын мөнгө зарцуулдаг. Жишээ 5 7 цахилгаан станцын төсөл одоо жишээ нь ямар хувь дээр явж байгаа мэдээлэл байна уу? Улсын хурлын гишүүний хувьд? Тэг. Тэг хувьтай. Одоо тэгэхээр арай үлдсэн асуудлууд. Тэгэхээр одоо ерөөсөө хөрөнгө оруулалтын гэрээг шинээр хийх боломжууд нь 1 2 удаа гараад ирсэн байна. Энэ дээр манай засгийн газар зоригтой хөдлөх ёстой. Их хурл зоригтой хөдлөх ёстой. Одоо та нар харин тийм манлайлж ажиллаарай л гэж хэлэх байна. Яг хоо оюутлогыг бид нэр одоо яг хөрөнгө оруулалтын гэрээ байгуулснаас хойш энэ 70 дуурхаан бүтээн байгуулалт ингээ 2025 он хүрээд ингээ дуусч штэ тий. Тэгэхээр яг ингээ цикл нь ингээ ер нь хагас цикл нь бол ингээ явчлаа. Тэгэхээр талдаа орчлоо тий. Тэгэхээр гэрээний ч гэсэн талдаа орчиж байгаа. Тэгэхээр бид нар одоо бол ингээд одоо улсын хурлын хэд хэдэн тогтоолж гарлаа. Энийгээ бүгдийг нь одоо онтрогийн асуудалж гараад ирлээ. Тэгэхээр энэ бүгдийг цогцоор нь хамтдаа нэг ингэж дахин авч үзэх цаг хугацаанд яг одоо тохиож ийнэ л гэж бодож байгаа тийм. Тэгэхээр яг уу Монгол улс ч гэсэн ер нь гадаадын хөрөнгө оруулалтаа бас гэрээ байгуулах юм бол тэр жил болгон өөрчлөлт аж болохгүй. Ер нь гадаадын хөрөнгө оруулалтыг татахын тулд бас бид нэр амлсан амлалтандаа хүрдэг байх ёстой. Гэхдээ юу ойлгомжтой вэ гэх юм бол ялангуяа ийм уул уурхаан те 50 60 жил ашиглах ийм уурхаанууд хоёр талдаа харилцан ашигтай байж ижил 60 жил ажилтдаг. Тэгээ тийм учраас хэд нэг талыг барьсан биш харилцан хинг нэг хүндэтгсэн харилцан ашигтай тий за мэдээллийн одоо тэнцвэртэй байдлыг хангасан энэ зарчим руугаа л бид нэр одоо дөхөх ёстой. Тэгэхээр энийг бас нэг дахин одоо ресет хийхтэй дахин одоо авч үзэх энэ цаг хугацаанд бас зоригтой одоо оновчтой шийдлүүд гараасаа онтрыг асуудлыг бас тусад нь авч үзээд бас одоо харилцан ашигтай шийдээд бид нар урагшаа хөтлөх ёстой л доо. Тэгэхээр за өрөг хэлэлцүүлэг өнөөдөр та бүхэндээ оюутлогыг тойрсон асуудлууд сэдвийн хүрээнд за оюутлогын нийт үр ба ногдол ашиг хүртэх хугацаа, менежментийн төлбөр, Дубайн гэрээ, хүчинтэй эсэх, за татварын маргаан, Онтрик голын талбайн асуудал гээд нэлээд олон сэдвийн хүрээнд одоо өргөн хэлэлцүүлэг өрнүүллээ. Гэхдээ энэ асуудал ингээ үргэлжлээд бас олон асуулттай үлдэж байна. Тэгээд өрг хэлэлцүүлэг үргэлжлүүлэн та бүхэндээ цувралаар энэ асуудлуудыг хүргэх болно. За өнөөдрийн зочноо дахин танилцуулахад оюутлогын тузын гишүүн Баясгалан, Улсын хурлын гишүүн Бат Найрамдал, Улсын хурлын гишүүн Мөнх Тулганаар оролцлоо. Анхаарлаа хандуулсанд баярлалаа.